Төөс эсвэл ч өөрөөр хэлбэл шинд байх шинжилж ажих хэв ч энэ хонхри дуу хилж байгаа байхгүй. Өглөө болгоноор амтчих чи өөрөө бас шинчилчих зайх хэв. Хонхны дуу л ерөөсөө сэрээ, цилцгэ гэдэг лооцон барьсан л тооч тэгэл ерөөсөө. Тэрүгээрээ ч ингээд хамтлага яах уу нэрмэр гээд хонх чигээ цоогоо өдөөтл хилсэн. Дэгэн араа илчэрээ цаг цаахан бол өөрөөр бас өөрөөр бас биелэг тахаа. Манай нэг нэг тийм хүмүүс байдаг шүү дээ. Өөрөөр бидний жирийн хүмүүс бид нэг инстаграм энэ дээр ингэж байдаг. Манай энерги яагаан ингэж бийж болдгоо ингэж сэтгэдэг тий. Бид ялч нь өөрөө үг өвчн дуугацохоо. Гэхдээ манайр бол дууны үг гэдэг айгүй гоё шин юу гаргадаг юм байна. Яруу найраг биш шүлэг биш тий. Яг дууны үг гаргадаг. Тэр солон хамтлаг бид нэр бол зүгээр зүгээр тур цорын асуудалхгүй ерөөсөө л өөрө энэ дэлхийн залууч ойтны наадмын солонгос болж байгаа юм байна. Тэгээд тэнгуүд ихэнх шалгалт. Тчи уулс төрийн дууны амтлаг гэж байна. Тэнгуүд нь гал амтлаг байгууллаа тэгэлэг зохидлэг балаха яг нөгөө мана өрөөнд. Тэгээд мана нөгөө өрөөнд бэлтгэл хийгээл шууд шууд орон д орон дууг муугийн зохиогоо шууд аяал. Тэгэл шууд батлагдав. Тэгээд явчаал ирэл амтл тарчаахгүй дээ. Батл онгос руу явчихсан. Тэвтэ мэссэ. Тэвтэ занльта мөрт айвгий авьяастаа байгаа. Аа, ерөөсөө зүгээр л. Тэгээ танаа хамтлаг яачихсан? Яа яах вэ? Солонго яадгийн борооны дараа нэг дараа дахин уух. Аа, заасан хамтлаг багчаа. Би ята гэнэрт нэгэ тоглож байгаа шинэ Аршаанте 18 явхаар л үнэхээр бүр нэг тийм. Биний дотч ороод идэв чинь нэг өвөрлттэй нэг. Тэгээ цогоо тэр өвөрлтөө дуулж байгааг бичихтэй т чи зүтгий ямар нэгэн үнэнхээр гоё байдаггүй бүх хүн 100% хүний сэтгэл зүйн нэг юм. Нүтэндээ инсэн дуулж байсан чи хайж байгаа нэг юм гээд зовчих. Чим чим батгсан чин тэр дунд нь найруулах хийгээд нэг одоо одоо бодоод тахт юм хин жүжигчин ертэнц чинь юм шиг дөнгөж анх жүжигчнэр ирсэн. Одоо яг нэг нямгаад тээ хөөх заасан. Чи ингээ араар нь яваад ингээ тойроод одоо ингээ нэг яг л ширвээд атаар хэстэй 18 үйл явдалтай болох гэдэг чинь. Энийгээ цогт идэхгүй гаргав. Марав нүдтэйс болж. Нэг нүдээс ч хайж утги гэсэн үг. Цоч. Цочдоогүй. Монгол дуучинис чи Улан Батраас ярьж өгнө. Заа эхэлсэн тий. Okay, орд таа бичлэг хийг юмш тий. Энийгээ ч бас оруулах хэв. Жиа. За сайн байцгаана уу сонсогчдоо. А манай Улан Батраас ярьж өгнө подкастын цаашдын дугаар эхлээд бэлэн болоод байна. Тэгээд манай өнөөдрийн зочдоор хон хамтлогийн дуучин Инх хоёр ах болон хон хамтлогийн гитарчин Инх бол буюу одоо Олно Вока гэж танигдсан. Гитарч аа хоёр ах маань бол одоо хөрэлцэн ирсэн байна. Тэгээд одоо бидний уурлыг хүлээ авч одоо ярилцлага өөх гэж байгаа. Тө хоёрт одоо маш их баярлалтай. Одоо та саналсдаг бүгдэнд энэ өдрийн минь дик хөргий. Миний төргий. Би т хоёрын уурлыг хүлээж авч манай Улаанбаатарсооч podcast-ыг бас хүндэлж орж ирж байгаа бидний өвчүүхэн өргөлгийг хүлээж авч байгаа тул их баярлж байна. За тэгээд бид нэр уламжилт асуультараа яриага эхлэе гэж бодож байна. Тэгээд 5 оёрын үед одоо Улаанбаатар хотын одоо уугуул ирэгд баг. Тэгэхээр одоо төрлөх нийслэл Улаанбаатар хотын хамгийн том дурсамж шингсэн дотн тим газар болон одоо өнөөдрийн одоо энэ он солигдох жоо 22-оос 23 оны үеийн одоо бас тийм дортаа таалагддаг Улаанбаатарын газар юу юм бэлээ атал годомж талбай эсвэл зорж очих тулта газар ч юм уу одоо юу ч хийж болох нэ гэсэн үг. Тэгэхээр ер нь нэг юм хоёр хайруулт гэсэн үг байхгүй. Та наар мэдээж одоо нэг хроник тийм Улаанбаатарын зургнууд байдаг шүү дээ. Одоо их нэг харт цагаан зургнууд тий. Тэгээд тэд нарыг хараад бол та нар ер нь бол төсөөлж байгаа байх яг л Улаанбаатар хот бол тийм л байсан ер нь тий. Ямус энэ дээр ямус энэ дээр ч баху. Азийн цагаан даг гээд Улаанбаатарыг нэрлэдэг гэдэг. Тэгээд бид бас боддог л эсвэл яагаад терэх Азийн цагаан даг нэвт ингэж. Тэгээд яг юу ч цэвэрхэн тэгээд үнэхээр л бас сайхан чөлөөд. Яг го энэ Улаанбаатар хот чинь ингэж нэг хүн амын ингэж өссөн гэж бодоогүй тухайд э орсодын л төлөвлөлтөөр барьсан хот. Тэгээд ер нь тухайд бол Улаанбаатарын оршин суугчч маш цөөхөн байсан. Тэ сайхан сайхан бүх гудамж талбай хамаг юмлах сайхан гэвтам мэдээ сайхан сэтгэл төрүүлэхэр л одоо та нарын өдөш ихсэн харахад ямар сайхан чөдөөтэй ямар гоё байгабай л гэж бодож байгааох тийм л байсан тийм үед л одоо яг Улаанбаатарын уугуул хүүхдүүд боохоо ахыг үед бид 120 мянгатай хэл та Улаанбаатар таарах уу бид нар 120 мянгаарш тийм гэрээс гараад хайч нууд хот руу орд юм гэхдэгээс. Нэг гөрлий гэхгүй. Би л төмөр зам вагсаалн төрөл мангар холсоно гэдэг байсан шүү дээ. Их тол бүрээстэй. Өөрөөр хэл мангас чи 400000 тийг их тол бүрээ болталтай дээ. За тэр юу тэр толгойд молгод 5 шар эн төрөл бүр бүр хөтөөд. Маш холсан гэдэг байсан байхгүй юу? Ер нь бол бэр арахгүй хот ол арахгүй тэлж ийн энэ олон хүн төрөө их орж ирж байна тийм ээ. Манай 120 бол хар бас яг ой байрльтаа да. хажууд стадион байдаг. Наадам болно. Ургашаагаа жоохон алхаад туулгол орчин. Бидний үг насжирсааас тэгэл да стадион руу голын цэглэх гээд газар руу явна. Аа туулгол руу явна. Тэгэл тэр авта тоглож өнгөрвөлсөн. Тэгэлснэ хот руу орах гэж нэг эхлээд дээш хаа ирэв. Тэр танкны өшөө одоо танаверний хайчудад л тийм тэр одоо хэдэн хонд бий болсон юм бол тэрийг л танкны өшөө үдэх гэж бид нар ч юм өнөрөл очитдаг л байсан аан их аймаар гоё бивэрлийн хүрсэн танк гэхэл тийм бүр юу муутай Тэгэт бид нар бол тий танкны өшөө тэгэт өвөл мөвөл бол нөгөө ганц котогтой газар нь юу Park, парк хүүхдийн тэ, парк тийч үйн а 15 дугаар микро районы төрөл нь ол орсууд байсан тийч тийч а айгугойгой талбаа малба таадагс тийч тийш очихгүй л дээ бид нар бол парк дээр л очиж гулдаг юм ихтэйс яг тэр үед тэр үеийн бидний хүүхэд нас бол ер нь тэгэл байр байрандаа хөл өмбөг товлох тий э нөгөө нэг одоо энэ степпер энд их юм байхгүйсэн чинь тий байр байрандаа хөл өмбөг товлол нь эсвэл нөгөө хөлөн бүгт тоолн горт тогтлооно маатг гэдэг ш бастаа тэр маатаг лахтаг лахтаа тиймэр хөл байдалтайгаар гэхдээ тэр үедээ их л жаргалтай л байдаг байсан одоо хүүхт насч болоод тэр юм уу тийм ээ бид нар чинь өөрсдөө зугаацуулах аргаа олцод гэдэг байсан ян зүрэйн болохгүй л өөртөө тоглом зохион бүр харагдаг л тэгжэл та болдөг байсан цайхан байсаа улаан баатар хот улгой одоо байсан гэж яриад байхлаар бас хүмүүс сонир байгаа хөл та одоо улаан баатар хот бол нэгөө өндөр барилгаараа яагаад хот их сайхан болж ийн гэж үзүүл яг хот мө сайхан болж байгааг. Гэхдээ тэрүүгээрээ ч нэг юу яахгүй хаа. Тэр үзүүлэлтээр бол хэмчихгүй баг. Гол нь яг зөв зохион байгуулалт тийм ээ. Одоо эн чинээ үрд эндүүл болж ийн л даа. Хамаг машин түгжрээд ингээд ирэхэлэр чинь. Одоо манийсын ууийн хүмүүс үл ер нь яаж нь Улаанбаатараас гарч амдрий та гэсэн л юм ярьдаг болчиход байна л даа. Одоо яг нөгөө хүнлэг нийгэм амир хэрэгтэй болж ийн гэдэг утгаараа та ярьж байгаа юм. Би ойлгож байна үндэй л тэг гэдэг юм үгүй хөт д ч юм уу тэг тий чинь хүнлэг гэдэг чи бас өөр юм болоо явчнаа гэдэг хүнлэг юу их дутагд чинь тэр үнэн бид нарт тастаасаар дутагд чинь уг нь их амархан санагддаг шүү дээ би зүгээр жишээ ярих уу тэг хүн ингээд хүнтэй таларх чадахгүй байх талархлаа илэрхийлж чадахгүй байх тийм хүнтэй нэг сайхан мендэлж чадахгүй Яг нэг юм хамарх юм шүү дээ. Тэр энэ хийцүү юмтэй иччихээр байдаг юм биш шүү дээ. Эсвэл ичээд идэт юм болоо нөгөө нөгөө баярлал энэ төр хчглээрээ нөгөө доогор норчж байгаа юм шиг болоод тгээ гүрийгээд идэт юм уу. Тэг ер нь жоох юм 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 юунаас л одоо харьцаанаас эхлээл энэ улсын хөгжил яанах гэж боддгийг биев. Ич жижиг юм шиг мөртлөө те уг нь ол яриад байгаа нь соёл гэж ярих гэдэг шүү дээ соёл тий соёл гэж жомд учраас заавал соёл гэд бид нар чинь сургуульд ингээд за соёлын хичээл орно гэж заагаагүй шүү дээ энэ ч угн зүгээр л энэ ч хүнний л асуудал шүү дээ хүн толгойдөө л бодох асуудал шүү дээ за энэ хүн хөрхий ингээд нэг жаахан наставтар заавал настай хэрэггүй хүн ингээд хүн юм өргөцсөн ингээд ядаад явьж байгаа тэрийг нэг талаас нь өргөдөх юм уу эсвэл орох гэж байгаа хаалгыг нь онгойлгоод өгөх үү те тэр үл маш одоо гоё хүнлэг тэгээд эн чинь соёл болол явчих штеп а та түн бүлгчнээ баярлах уу те хам нөө сэтхүү ч юм уу эсвэл нөө хилний онцлог энтэрэс ус болтын юм бол одоо ингээд одоо хүмүүсийг харахаар тийм уучлалт төсөх зүйлтер уучлаарай гэж хэлэхээс илүү баг нөө sorry гэдэг үгээр гясс орлолоо хэлчихдик юм тэгвэл нэг юм хөнгөн тухайн моментаа даах гад итчих юм их тийм зүйлийг аягүй их анзаарагддаг байт шүү. Энэ сэдвээр бол би судлаач хүний үед хэлэхэд. За хитэн сэж. Лизн холбооны бүгд нас гэмээс улс орч судлаад өгсөн ахгүй. Магистер зэрэг. Аль хотод вэ та? Михэн, Аугсбург гэдэг. Тэгэ д Баернийх л та. Тэгэ д Баварын мож. Бавар мож их. Тэгэ д ингээд би зүгээр яг танд яриад байгаа юм болохоор Аа нэв. Этий чиний ажлын талаас хараальтай. Юу вэ да? Ер нь бол монголчууд яагаад өвдөртсөн бэ гэхлээрэ энэ зах зээлийн нийгэм ороод өвдөртсөн аахгүй. Одоо зах зээл рүү ороод ерөөсөө бид чинь бид эрт хинт туслахгүй тэг нэг нэгнийхээ өөрсөлдөөл ерөөсөө ингээл тэгэл тийг нэг нэг мухат тийм чон шиг мулцгац нэг бара таваар аваал тэрийг алдчихгүй байл хулгайчин ч бидэг. Тэгэл ойрцсон хүн рүү нэ эр цагаалтэй архирал тэгэхээр чинь өөрхөн өнө хийж байгаа бизнес одоо юу бодит тийм нэг ганцгийн 8 гэдэг юм чи бол хүнüseгэ тэгж эвдчихэж байгаа хөхгүй тэгэд толгойд нь зөвхөн мөнгө байгаад үдэг тэгээд ингээд тэр үуч бид нөөри ямар нийгэм рүү орж байгаа мэдхгүй байсан юур нь ямар тийм одоо уулынуд монголчууд бол бидний үед бол их гхой хөнлөх хүмүүс байсан одоо сая энэ талрахтай хөө би одоо баг багтай ингээл хэл тусч хөөт байсан тийм хөөт зөндөө байсан тэгээд юу нь бол тэгж эвдрээгүй хүмүүс байсан шүү дээ Тэгэл тэр 90 ам цагтэл одоо та нар өөрсдөө л амдэр шүү гэсэн юм уу одоо яст те тэгэл ерөөсөд хүмүүс өвдөж эхэлсэн би би хардин аа тэгэд нэг хэсэг өвдөж авч чараад л одоо ингээд яг та нарыг яриад байгаа юм чинь гарч чадсэн шүү дээ те одоо юу гэдэг хүн халархаж чадах байцсан ягаад гэвэл одоо тэр мартцсан биз шүү ерөөсөл хооронд өрсөлддөг тэгэл одоо орчмын нийгэмд ч болохоор хин сайн л өөр хийж чадчих. хин хүний хуурч чадчих хин хүнийг тийм ээ аа тэр аль хэмжээнд хоох уу гэдэг соролтсаар агаад бүр ингээд хууль гаргах хэмжээнд хүрдсэн. Тэгээд оо хүмүүс оо айгүй залуучуудын болон оо бидний тэр амьдрийн чанараас амарх холгаалж байна. Оо тэр тухай хамгийн их ярилдж байгаа шүү дээ тий. Тэгээд бие болохоор тэгж харж байгаа юм байна. Аа тэрийг бол яг хуу ирээдүйд засагдах л байна. Юу юм юу гэж ингэж гажуулаар явсаар агаад улам гажуудна гэж байна. Аа тэр чи одоо ингээд залуучууд бол сэржээ одоо дэх чинь тие ямарсан би өөр хөнтөлдөө явах хэрэгтэй байх надад ойлгцсан байна ягхоо нөгөө талаас харахад бол янз бүрийн мөнгө төв хөвчнүүдийн бад одоо тоглоомын юу болж болох талтай л да гэхдээ л тир чинь нэг тоглоомын хилжэл нийт тирэв босоод ирэх юм болол энэ бидний яриад байгаа нэг тэрс яс суртхооны тэр сайхан одоо дөх гажуудалч засагт байх гэж би бодд өг Тэгээ нэг их энэ сэдвүүг яриад эхэлсэнийх бас жоохон яри л да. Би бас тэгэж боддог байхгүй юу? Одоо та нар сайн ажиглаж байгаа лох. Юу нэг л өвлөө гэрэс гараал явхад л ер нь нэг тийм бибирүүгээ ер нь нэг тийм айтаахан харсан хүн байхгүй шүү. Ер нь л нэг тийм нэг үдсэн ядсан харцаар харсан байталтай тийм бибийнтэй хэг ёг гэсэн хүмүүс болчиход байгаа шүү. Тэгээ тэрийг би зөвөр явах та ингэж боддог л байсан л да хяст хитл ингээ згц зэлийн нийгэмд руу унаа тэгээ нэг баян ядуугийн юу их гарчлаа тийм ээ тэгээд хүм болгонд тийм нэг бохимдал үүсчлээ тэг мэдээчтэй ер нь бол ингээл монгол хүний толгойд бол ялангуяа гэрээ ийдсэн хүнд бол ер нь их л юу толгоондоо бол их юм бодож явдаг альчлаа л да болж бүтч байгаа юм байхгүй тийм ээ уг нь бол тэр өрсөлтөнд ингээд чинь зөв өрсөлтөд явал зөв л замаараа явчих ёстой тэтэл нөгөө бид нарийн цусанд байт юм уу яа тийм яг нэг нэг за хулгайлуу өрнөнт дитчлээ тийм э тэгээд яаж нэг го зөв бизнес хийхгүй биш зүгээр яаж энийг монцох у мүлчих ү гэдэг тал руу го тэ хүмүүс ч одоо бараагаа авчираад ма энийг би энийг 3 төгрөгөөр зарахд би надад хангалтай штэ гэсэн мөртлөө Хөлөгтад нэг хүн таваар өгчөөд тэрийг тэрндээ их өрөлтө баярлалаа. Тэгээд ингээд ингээд яатдаг нэг иймэрхүү юурэх орцлоо. Тэгээд би энийг бол ядуу бид нар нөө ядуу болохоор ингээд ийм бүх юмтай айгүй их хөөд ид юм байна доо. Ярен тэгэл зан аашиг ивчилчд юм байна гэж бод. Тэгсэн мана одоо найз багын найз маань сая Юм Лаос эхчин сайд дээр явж ирлээ л тэг. Ингээд үг юм. Гал удрах л одоо тэмээ гал удрах. Тэгээ манер ярьж байгаа хөөх үүрэ сони юм. Тэн Лаосчууд аа битнесгэл ятаа хүмүүс айгүй тэгсэн мөртөө тэнд юу өсөө тэг нэг нэг ууралж байгаа хүн хараггүй гинэ нэг л сайхан инээд алдсан нэг амьдралтай нэг жаргалтай амтдал явж идэг тэг яагаад ингэж Монголд хүмүүс лавас хүмүүс юм ялгаа яа тийм бэ тийм ерөөсөө их гоё ярьж байгаа байхгүй машинтаа ингээд гараа явж байгаа тэр хот дотор бид нар бол ингээд аамар биби нэг сигналд яадаг ч чинь сигналаар аваарак тэрлдэт байгаа машин те тэгсэн чинь Энэ их гоё. Өө тэнд нэг хоёр л сигналд урж байгаа машин байна. Монголын хэлцээ орсон хэлцэг. Хоёр машин л сигналд чинь гэж байгаа байхгүй. Тэгээ тийм их юу гэдэг гинэ их гоё. Харин тийм гэсэн. Тий айгуу тийм сайхан ааштай. Тэгэл би биндэр. Тэр уулын өстө ядууясн ч гэсэн ядаж тийм байвал ирүүл мэд цайх юм да те зүв юм да. Бидний хавьд тийм байж яага болох вэ? Хөрнгөлж байгаа энерги ч бас зүг байх юм да. Тэглэр тэр ядуугаас бас бишл болоо явчиха. Тэр харин Би нэг хоёр хүний ярилцлага сонсч ийсэн. Хоёр өөр хүний. Нэг нь болохоор нөгөө золоер гэдэг нөгөө аялагч аман ахын ярианаас. Тэгмээ нүн бол ингээд тэр олон орноор аялцад яг Лаосыг бүр онцлж элж ийсэн баг. Яруусоо тэр хүн аман өдрэгөө хуучны надаа нөгөө социалист чиглэлээр баримталж байгаа. Тэгэл лам аман нарт нь ингээд өрөөлвэрц өгдөг. Яруусоо нэг тийм шуналгүй байдаг гэж байгаа. Хажуутли хорш Камбож, Вьетнам нь аль жаах өөр эгээр байгаа. Тэр нөгөө механик ки цойжогийн гэр бүлийн үн инэрлгээд байдаг шүү дээ. Ман хүн бас нэг нэг ивент дээр нь би явтсан. Тэгээ ман нэг зүүн өмнөд Азаар аялсан тухай Малайзи, Сингапур, Лаос маас бахан газар яв. Тэг хамгийн таалагдсан Лаос гээд хэлж ирсэн баггүй. Тэг чи нэг гоё гялцэл ямаар бач тэр нэг хөнийг нэг дотоод мэдрэмж тайван амглан байдлын яг төгөлсөн байна гэж бодсон л доо. Тэг нэг хүн илхөр 2 3 хүн тэг яг Лаос гээд онцлоо хэлхээр бас аа ийм уцартай байна гэд нэг тийм бодсон юм байна. Тэ яад монголчууд юм байна гэдэг чинь бас дотоод шалтгаантай л баг. Тэ? Альва юм чин дотоод шалтгаантай баг. Тэр их шалтгааны болж харах ихтэй. Ер нь монголчууд бол лаос бит их тайван хүмүүс шүү дээ. Ер нь монголчуудад идэ төрнөө хонорс ерөөсөө явж байгаа. Зөвөр малтайга байгальтайга харьцсан тэ ерөөсөө идэ төрнг цоглоулд го юу гэдэг вэ? Тэ? Тим хүмүүс ингээд нэг өөрсдийн дүрмтэй нөхтдүүдийн юм уу та? Дүрэм журам нэг юм хим маяг. Үнэн дэлхийд төр улс орон болгон бага газар та өөрөө өөртөөхөө амьдрал хараад юм уламжлал юм тий Монголчууд ч бас нэг тийм боломжтой л алт юм а тэр нь маань байгаа ямиг одоо ингэж хөгжүүлээд өгөх юм бол яг тэр лаас чиг л одоо бас тийм хүмүүс байгаа байгаа гэдэгт би үнэ итгэж байна би өөрөө ч тийм юм айхлаа тий хотлаэр гэдэг юм бол би хамгийн зүйл би ч хотлаа тий би ч шинаалд нь ш тас ёш боо даарын юу нэг тэний юм чи юу я үндэл тэмнэлээс визуалцсан яг гэхдээ бидэнд бол өөрсдийн сайн чанарууд байгаа. Яг л Лаос, Монгол идэж чаараа. Лаос идэж айгүй дулаа орно тий. Гэрн бас хүмүүс стресс агараач. Энэ нь стресс юу бол айгүй багтай ш д одоо хийх тех бороо орох юм бод жоо стрессж байгаагүй тий. Аа Монгол бол яг аа им өргөн уудам. Аа тиймээ маш экстрим дөрүн үйлрэлтэй. Дөрүн үйлрэлтэй. Аа тэнц чин хүн бол ерөөсө тий. Айгу ухаантай байхгүй бол амирсч гээд идэх газар байхгүй. Тэм учраас монголчуудын IQ маш өндөр, маш ажилласаг. А тэгтээх нь монголчууд ба нөр суурын усууд өчтэй. Нүүдэлч усуд болохоо бид нар чинь ингээд те бага багаар хэсэг хэсгээр явадаг. Тэрнээсээ болоод бас тэ ингээд яг хил амтай юм шиг байгаа нэ. Хов зэрэг яг дөртийн зэрэг тэгээд бас бас яг наад зах нь сонсож ирсэн. Яагаад бидний энэ нэг мунха амиа бодсон энэ төр юу вэ шүү дээ? Энд чинь бол бидний юунаас бидний буруушжээ. Угаасаа нүдэлчдэг гэдэг чинь нэг тийм юм юм цуснд нь суулгаад өгд юм байна л да. Жич хаа ажгүй болчихсон. Тэгээд яг ингээд өөр өөрсдийн амиг бодлол ингээд явж идэг юм л да. Явж байгаа л нэг газар уугаал тэгээд баахан тэнцэнээс нураас нурац цаа арач ич чаа тэгээ загэр нутга зөндөө байна өөртөө шочлоо явчихдаг а нөгөөтг нь идэгчдэг тэгээ нэг тэгт сонсч ирсэн байна яа. Тэр их л тэ хараа нэг юм бага. Бас тэгээ амиа бодсон хүмүүс биш. Тэгээ яагаад вүлд чи бид нар нүдлчих яагаад бол гусад юу чи нөгөө төвлөрсөн юу яаж ч юмш та нөгөө нэг суурсан. Суур хүмүүсийн юу чи шад өөр бол юмж ч юмш та бас. Тэгтээ хараа бид нар ч хараа ингэдэг байхгүй юу. Ирхүн хэлсэндээ email маар хараасан тэгээд тэ. Ийм хэцүү уур амьсгалтай үйд тэ. Ямарваа нэг ирхүн таа ч нэрн гарна гэсэн үгэндэ байхгүй бол бид төрч бас амьд чадахгүй шүү дээ. Бид төрч бас тус тусдаа жижигэн жижиг юм аж ахуйнууд байгаа боловч тэг нэг дөрөв тав сахалттай аль тэг боловч бас хамтаар их юм хийдэг. Одоо шууд цэрэг дай гэхэд босаад ирдэг тийм ээ. Бас тийм бүр тийм амьинч осоод бас биш. Харин ч өөглөх ч одоо нэг замаар ингээд одоо тэмээнд жийвж шүү дээ тэгж цөө бариад цай бариад очитдаг юм яс дөрмтэй ардхан байхгүй зовсныг мэдээд байсан байж агад одоо биш болцсон юм шүү гэдэг Тэр нэвдэгтчээ тань Тэр нэвдэгт юу нэвдэгт вэ гэдгийг бид нар олох танд олох хөстэй байгаахгүй А бие болохоо өөрийнхөө хувьд олцох гэж чаддаг Тэр миний нэв дахиад асуух гэсэн асуулт одоо яг энэ хүндлэг ив нэгтл ив найрамдал гэд ярьж байгаа тэнгүүд аа ерөнхийдөө одоо энэ хоёр ах энэ бол тахын үед Ээж авны одоо яг хүмүүчлийн тухай би асуух гээд байналаа. Ээж авнар юуг нь сургаал хилдэг байв. Ер нь бид нэр юу хүмүүцсэн бэ? Яг одоо жишээ нь 120 мянгатын хүүхэд, за 40 мянгатын хүүхэд ер нь хэдээ ээж авнараас ямар хүмүүчлийг олж авч тээж явж байгаа юм болов. Тий эргээд одоо яг энэ асфальтаар төрөний оо баг нас гэдэг яраар буцаж одоо яа орж байгаа юм байна гэж. Авич нэрийг нэг тэгэл лекц уншаал тэгжсэнийг үрс санахгүй я тэгэж бити тэгжээ бити ингэжээ гэж нэг тийм өгүүлжсэн юм бол юу л бол а ер нь бидний хувьд бол нөгөө гэр бүл ингээд айл их олон хүн хөтлөй байсан хамгийн доотлон л дөрвөн хүн байга тэгээл тэрнэстэйж 8 хүн хөт тэ тэр үчи аав эсвэр яг уу бүгд л өглөө гараал ороо ирдэг ажил ядаг а тэгэхээр тэр хүмүү士дийн үул ингээд ах ихснэр тэ дүүнрэе яг тэр юулэхгүй ингээд бүр ингээл уламжлал ингээл ах ихснэр дүүнрэ хүмүүжүүлэх хэвээр яах вэ тэрийгээр л яддаг байсан баг. Та айлын айлын юу? Би айлын баг хамгийн баг. Аа. хамгийн их. Айлын баг бол юу вэ? Нүгэлтээр их би нүгэлтээр их байсан тэрийг их санд гэрн бол. Тэний аав эцэг өрнөг уралгийн хүмүүс байсан гэсэн тийм тээ. Та энэ талаасаа одоо яг одоо цаашлуулж яриач тээ. Тийм миний аав эцэг бол уралгийн хүмүүс байлаа бол уралгийн одоо эсвэл отоод гэдэг бол тэр үедээ улс төөмийн үнэхээр л одод тийм хүмүүс. Орлог талсараа одоо ямар төрлийн хүмүүс байсан юм бол зураач. Миний ээж хийл хуучир хөгжмийг үлсдэ жинхэнэ одоо нэг хстаа ойлолт байсан. Бүр одоо бүр эцэстэн тултл эзэмшсэн. Тэрийг зөвөр би яаж мэдээд тань ихлээр миний намаг баг бахад ээж мань өнгөрсөн л төө би нэг тавта 6 таа л байсан юм шиг байна. Тэгэд алтан фондод бичлгүүд нь байдیں۔ Радиогийн. Тэгээд тийгэд тэр хийл одоо нэг юу нь бол амьдрын царай юу нэг кинон дээр гардым та нэг ажилчдаар нэг үйлдвэрийн ажилчдаар нэг хинти өндөр уулнт тоглолт Цэрэн 7 гэж юм биш үлсчин байж гэж. 33 х надасан. 33 х насалдахта тэгээ гаяч чичсэн тэр авсан гэдэг л а юу одоо нэг дэл төрүү ярьжсэн нэг дэлхийн залуучдаа ятны наад мэд читэй тэд нэр минд төр яваал ерөөсөд медаль яадаг хятадын бас нэг мундаг хөгжмөн тэр үч нь хятад та харилцаа сайн байсан шүү манх тэгэхээр хөгжмөөн зөх олчихын төр нэг хос хэрвэхээг зохиолыг үл ерөөсөд тэр зохиолч нь бол ингэж сонсчад бүр ингэж миний энэ зохиолыг ингэж хөгжүүлсэн би ерөөсөн анхудагаар чинь тэгээд бэйжингийн радиод юу нь байдаг Gis, от, нэг, found, found байдэг, гэсэн одоо нэг фонт баталгаастай тийм байдаг гэсэн хэвээр. Яг миний аав чир хойлол уралгийн хүмүс их завгүй л хүмүүс. Тэгээд одоо тухайн үедэл уралгийн чинь мэтэж нэг маш их үдэл суртлын зевсэг мөсөг болгоч хэрглэжсэн. Одоо нам нэг намтай тэгэл өөтэ мөд их барьгаад одоо юу гэж явна. Бусад нь одоо аймаг сумдуудаар их тоглолт хийж яваад. Миний аав бол намсрааж байгаа ардын жич чинь төрийн шаналт халуун үйлгэн халуун үйлгэн гэдэгтэй автар Монголын анхны одоо симфон нийл хөгжм зүй рүүсэн бүтээл бичижсэн юм хүм. Тэгээд э за яг хуу тэгээд ярьжсэн хүнтэй хайрцаж байгаа би бол одоо чинь тийм юм л их үлддэг юм байна л та одоо аа уу дээр ингээл жишээ жоохон бахт ингээл нөгөө улсын филгармони дээр очиад эргүрч юм уу мөлөл тавгаал Тэгэд нөгөө ааваа зөвөр хүн хүнчин өөрөө ирэхгүй ажиглал явчих дээм бэ энэ хүнтэй ярьж байгаа байтал тэ тэр нь өөрөө хэлбэл хүний миний толгойд ороод явдсан биш аа энэ ч буруу юм биш аа энэ ч зөв юм биш хүнтэй ингэж ярьсан юм биш тэ энэ хүн өмнө аавыг нэг хэлчихээс юу л ягд байд юм хүн бити юу яаж гэнэ нөгөө ялгуурлж юм тэр тэр хүн манаач байнуу тэ юу байнуу чижүр одоо дарга сайд тэ энэ хүн ч юм яг адилхан хүн тэр хүн гэдэг үгнээс арчча гэдэг юм л яг толгойд орсон. Тэгэх хүнээс битгий өвс хонзон авах гэдэг нэг л юм яа. Хэлдэг байсан надад тэгээ би яагаад тэгдэг байсан юм бол доо яг хөө тэр бол бас л их л том юм үл да хүнд бол сургалтай. Хүнд бити юу яачаа. Бити нөгөө юм санч юм санч одоо өвс хонзон авахгүйч бити юм. Өвс сан гэдэг. Тэр өстө хамгийн муу чанар нэттэг их л хийлжсэн юм. А яах вэ босд юу л тэгэл миний ахнар номаг хүмүүжил нь тийм ээ. хмэрийга би яа нүшөө мини мундаг хүмүүжүүлэгч чинь хөксөө ээж гэж юм байна аав яаж. оо ёстой ёстой жинхэнэ хүмүүжил л шүү дээ. наста яг нэг нэг яг тэр тухайн үедээ хөксөн хүм үгдлээ л гэж бодож байсан л баг халта. тэгвэл ерөөсө хамгийн гол гол юм чинь тэр хөксөө ээж нэг яадвал надтай гэрт хамгийн хойлхны уулдан цаг олон цаг хамт байх юм чинь тийм ээ. тэгж л тийм юм яд басна. тэгэ тэр үеийн хүмүүдүүд бол одооч хэн мэдгэвэл одоо энэ соц одоо нэг үзч харах юм их болцлоо бид нарт хайрцагасаа илүү те а тэр үеийн хөөхтүүд бол тэр ахмад настаныг сонсох энтер гэдэг бол одоо тэр хүмүүсийн үгэнд орох энтер бол одоо ясте хоол шүү дээ жинхэнэ бүр тэмэл байсан одоо жишээ нь таны имигийн имигийн тань одоо яг өнөдр одоо ингээд хуваалцвал ямар тэм Одоо тэмцэ сургаал харилж ирсэн байна. Одоо тэгээд би бас нэг 2 юм зэрэгцүүлж асах хэрэгтэй гэдэг л та. Та нэг яг айл байр исэн юм ихдлүүр өрнө. Хэддгээр байна вэ? 60 дугаар, 60 гэдэг, 60 62 гэдэг. Тэр би ч одоо яадаг юм бол доо Нэг <laughs> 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 <sharp> л байтал ингаркаар ингэсэн. Тэгэл тэрийг энтэтлийн 60 гээд, энтэтлийн 62 гээд тэр одоо тухайн үедээ бол их л олон байшин барилтад болох гэж байсан. Тэгэж готныхندہ яхад их олон байшин барилтад болох гэж тэгдэг байсан. Манай уртлын байр бол нэг л юм уртвар 3 юйтэ ш д бүр хэд хэдэж дэг лээ. Тэ яг их хэлмэри уртлын. Манай тэр арктай үгүй чинь гоо сайхан гэж байсан. Яг нөгөө хэлмэри баруун талд одоо тэнчин сони мод гэжсэн одоо юу ивэра шортс но тэрний чи орнд юу комисын дэлгүүр гэж байгаад а яг хоошоо харсан хаалбана гоо сайхан биш Улаанбаатар ганц л гоо сайхан газар шүү дээ одоо нүүрэм юу хийдэг оо зааж чинь маш санд үхiş шүү Тэгэхэд юуны нэг арктай нөгөөтөл болохоо фонтаны нөгөөтөл болохоор хоёр арктай байр гэдэг дэгэлсэн. 40 42 гээд бас 20-өр багсчдаг үзтэй тийм тийм багш юу нэр өгөх тэр юу н их холдах юу тэ таны ээж аав юу гэж хүмүүжэл сургадаг бай. 120-өр бас аль байр байваа. Яг нь бол эхлээд би энэ их их хүйри аав гэж анх тохиолдчихээ. Аа. Жийхэн алтан үеийн монгол шиг хэдэн үү байхгүй. Тэгээ нэг та нар нэг сайн мэдчих хэрэгтэй. Тэ. Одоо тэр тэр хүмүүс эдний ээж аавын одоо хийсэн тэр одоо уралгийн бүтээл тэр бол ерөөсөө Монголчуд бүгднийг нөлөөлсөн хүмүүжүлэхт нөлөөсэй одоо халууйлгын нотг гэдгийг тэр айлгуу тэр юмчууд ямар билээ тэ. Тийм шээ. Одоо тэр хинт өндөр уус гэдгийг тэр тоглолсон юу арга байл одоо тэр хөгжим шингээсэн тэр юу бол одоо ихтлээс сонсоод маш гоё ямаачрас сайн мэдэж яхах хэрэгтэй тэг манай их хөөр өөр урлын гайц тэтгэлтэн саялын гайц саялын гайц а саялын гайц за мана ээж бол мана аав бол ховд аймгаас ээж бас ховд аймгаас эрдэн бүрэн сум байх тийгэд мана аав чин нүдний химч одоо насаараа said нарын 2 дахь дуурын нүдний эмч хийсэн анх тэр нүдний тасыг байгуулаад л тэгээд ажилласан байдаг ээж болохоор хөгжмийн багш байсан а тэгэхээр дөрөнгөө яг жирийн тийм сайхан сэтгэл нэгэр үл А тэгэл юу нь бол одоо инхээр хилдэгш гэдэг. Юу нь хүн эцэг ихээсэл бүх юм сурж авдаг байхгүй багааса л одоо 3 нас 2 настайгаас эхлээд сураад эхэлдэг шүү дээ. Тэр ч нөөөрөө мэдвгүй л ээж автагаа хамт л байгаа юм чинь сураад эхэлдэг байхгүй. Би буруу зүйвийг ялгаал эхэлж байгаа шүү. Тий, юу ч шиг ээж авах үлгэр дүрээ л харна. Одоо аав нь багаас нь яриад ахсан туу ахсан тавиад эдг бол сэрвөх тим бол л үснэ. Бөлөүлэгэд нэмэр байхгүй те. Тэгээд тэрэн шигэд бол манай аав бол арх марх уудгу. Яг мана гэр бол үнэхээр архнаас хоол байсан. Ээж маань гоё хөгжимийн хүн. Одоо цэртласаа надад их нөлөөсөн баг. Тэгээд манагч бас их олоола тавоола. Тэгээд ингээд яг л одоо тэр салтизмгийн тэм нэг сегэдэнт айл томатоо одоо элдүү янзын тэр буруу юм бол одоо бүх юм ийл одоо над над ямарчсан тэгэхээр холга хайх бол буруу гэдгийг ойлголцсон. Нөө хэвх бол буруу хэвх гэдгийг ойлголцсон. Тэгээ л л уусад тэгэд би бол одоо ээж аваа тийм сайхан ээж автаа байсан дэ их баярлагдаг. Тэгээ манах чи яг 120 мянга та одоо одоо хурд би тэндэ байгаа. 14 дуусар. 14 дуу. Манаа байран чи хондох хондох цунд хүмүүс байсан. Хан дээр нуга саран цэцэлтгийн зургийг хийж тал дээр. Тэрж одоо мак хаачихсан баг. Мак бий. Тэгээд одоо багын насны дурсамж бол үнэхээр одоо маш сайхан ямарч тийм цавлан зөөдгөр юу байхгүй те асуудал байхгүй юуэсвэл жаргалтай басан бид тэд юм таван хүүхд манай ээжөө өсгөсөн юм сайхан нөлөө. Тэр үед бол ялангуяа тийч нүгэр гүлийнхээ оо нийт төрийг бодох нийт төр бол асар юу байдгсэн юм бэхгүй. Мутгтаа бол гэр үлийнхэ нэрийг бод гадаадд бол улсынхаа нэрийг бод гэдэг нэг тийм юм юутай. Тэгэл мэдээж ер нь тэр үед нэг годомчын мана байр гэх юм чинь тэр тер терапи би нэг бүгдийн таньд бөр тэр тэдний тэдний хөөгт тэр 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 бөр тийм баг өөгөр нөөглөх гэдэг. Тэгээд тэр тент дунд ч сахилахгүй өө нөө тэдний хөөгт гэдэг гэрээ хийлүүлсэн шүү дээ. Тийм болохоор хста асар юу гэ бодно юу гэ бодно тэгээд нэр юу юу танаа барьнуудад одоо амьдарч исэн тухайн эсхэт халтртнууд юм бэ. Бид нар өмнөх дугаараар лемазинх тулга ахыг урахад яг 42 дугаар яранд амьдэрдэг гэсэнгээд тэр нү архиологч барс болдгоо хонхын цог цай хаах батуулга энтер байсан гэл маш олон нэр дурдчихаг юм л та. Яг хайлтхан тэгэнгүүт бас аюугаас гоё л санагддтив юм лээ. Энэ байранд чинь бас ийм ийм алтртангууд тухайн цаг үедээ бас амьдрж ирсэн бэ шүү гэж бодохоор. Тэгэхэр магадгүй тоо хоёр юм. Яг манай байр чинь болсон нь мундгаа юу мундгаараа. Одоо хамгийн би ингээл зүгээр ингээм хамгийн баруудтлын подкаст нас гэх чинь л явó улангваа би хэцээ явагдангуй. Аа за. Тэгээ натлын подкастнт нь лодо там байгаа. Ингэ л ингэ л яваж тэрнээ. Тэ. Наашана тэгэл одоо жагурлаа одоо улс төрийн давчанаа. Ингэ л бүр тэгэл тий ийшээний ахлагч оо тэгээд тэр зэрэг генераль минерал юмнууд мундго хүмүүс зүндөө. Тэг мана яг доот толд болохоор дипломатч тасцрын гоо Тэр мана уртлын подист ч одоо одоо энэ макын нямтайшраачтай мак гэдэг үг нямтайшраач Монгол алтын тий нямтайшч яг мана уртлын подист бас өнтерн цэргийн хүнс байсан тий мана хамгийн доод дахуртч нь 3 дугаар амлгийн одоо тэр үе чинь нэг 3 дугаар амлгийн дарга гэдэг юм уу тий тэр үн чинь бүр насараа л яг тэгэл yaadag тэргээ хийдэг тэгээд ихнийр үнэттэй хүн байдаг чөлтөмгээд манай Монголын анхны морс гэдэг юм байнал та нөгөө юу яадаг нөгөө мөстөө уснд ордог орсон тэрүүгээрээ ингээд Монголын анхны морс гэдэг юм эмтэн бэдэг штеп энэ салхад тэрүүгээрээ яадаг байхгүй харсны уснд орно гэж тийм харснас тийм чөлтөмгүй өнтөргээл үгүй ерэн зөнтэй зөнтэй одоо би манай хөrš гэл ингээд ярих чинь нахиамны төмөр баатар орно да гэл ингээд эхлэв штеп Тэгээ маань одоо юу гэх юм тэр үед нэг хүмүүс нэг гоё хүмүүсс од мана бодис чим ийм болонгийн бодисд асар том толгойтой байхгүй юу. Хөө тинтчээс таа нураа бид нар чинь нөгөө нүдэд бооч тоглоно тинт чинь нөгөө жижиг бөмггөр ингээд нэг нэг хаалга хамгаалж байгаа өлүм бөх. Яши ч одоо бодоход бол тэр бүр тичгнэл бүр нураадаг л байсан байхгүй юу. Тэгэхдээ ерөөсөө гарч ирээд байлцгаа таанар гэдэг хүн байхгүй л байсан байхгүй юу айгуу юм юу втээ о тэдний тэдний банд тэдний банд тэд тэдэрл байлаа гэл а хэрвээ зүгээр подист до нэг го 500000 татаад явцсан ойлгуулна л да тийм соссоо хэлэнэ ч юм жоо юу гэв юм ястаа соссоо хэлэнэ гэдэг юм Тэгээд чинь одоо манаах гэхдээ уцсгүй манаа хажуутлын айл уцстай тэгээд ерөөсөө зүгээр нөгөө өрөөндөө орж байгаа юм шиг нөгөө айлаа нүдөд орсон опсал ярддаг Чүн н ора хэзийч байсан гэсэн ууд тагшихад уцаар яри гэж юм гээд яриулдаг одоо юу их тэрэндээ ерөөс нь нөгөө тэршээж юу яж байгаа юм байхгүй тэрдэхгүй тэрж байгаа юм байх хөрсөй албаа сайн байсан үгүй а бүр диндүү байсан байхгүй юу юу гэсэн үгэд чий. Би өөр төрх ин би тэр хөрстэйгаа хөрс их нөгөө охинтой тааралдаад танах хэстэ таныхыг нэрээс та нөгөө өрөндөө орчихо юм шиг ордоо байж лээ. Яарээд. Тэг чис тийм л юутайсэн одоо айлууд бол манайх ч юм бол одоо орцсондоо телевизтэй манайх байла утастаар манайх байла тэгээд таных ихсэн нураад тэгэхээр нэг нэг телевизтэй айлууд тэгэл дууссан тэгэл бүх хөөгтүүд оролцохын кино театр шиг ийг тэгээ эхний игнээний бацаанууд дотор унтцсан юм бод учраас юм бод учраас тэгээд тэгдэгдгэв үс тэгээд манай байр ч юм болохоор мясранга байх хөвсмөнс тэгээд манай дээдтэй одоо мясранга яг хөвсмэн хийж захт би одоо орно он цааш хэрэгтэй байлаа. Аа тэгэл хажуудалд чимэсл сурга байна. Зүжигчин. Төр шиг чим чим тосрог мэднэс дот нөө. Тэгээ нэгдүү орцсон нэг нэг юм дээр өглөө хийн ондөр. Тэг. Тэ нөө нэг төр дэрэгтэй заарын төр дэрэгтэй заарын болох байсан юм. Нэгдүү орцсон чи биерэг байна актемч. Актемч биерэг. Тэгэд мана хаалганд чин готарч иинх болт байна. Вогч гэдэг л юм. А хоёр энэ дүүтэй манай тэр дөөрч бас их гоё аа тэгтээ эдний тана байрыг арай гөөзөх юм байна. Танаа энд ихээр Монголын алтан үе лагод байж. Би бас дутуу хийлээд байгаа шүү. Энд чинь одоо нөгөө эрчин бэмбоо өртөл мөн аа заа. Тэг чи нэг юу засгийн газрын хаотт нэг баярвш ш. Тэнд эрчин бэмбоо амтэрчсэнгээд арктагийн ардтай. Зүйтэй болов тэгвэл. Тийм үү. Тэгэд 2-р үед л одоо хон хамтлаг гэж явлаг. Тэгэхээр хон хамтлаг өртөл одоо 10 жил тэгэд оيوт нас эн талаар ярьж үз. За энэ хоёр ахын үед бол ингээд нэгдүгээр сургуульд байжгаат хөгжмөж ин колледж руу орсон. За тэгээд далаад донд бол ингээд нөгөө том жагайхтаа нийлсэн. Юу вүлээ? Чи нэг юм сонин нэр нэрнийхээ үсгээр нэрлэлцсэн хамтлаг амтлагтайсэн гэдэг юм их үе яриanud байгаад байгаа. Тэгээ вокахыг бол бас тэр талаас нь бас сайн мэдгэхгүй байгаад байгаа. Тэгэхээр то хоёр энийг ингээд яг өнэг гоё ээлжлээд одоо ярьж өгөөч. Ээлжлээд энэ хоёр ирсэн дээр. Тий, сургууль, соёл, оюутны нас тий. Тэг би Учи нэг тухай үед чинь яг нэг сургуульд одоо тэр нэг байртлаараа тэрн тэнд тэр сургуульд энэ ороо энэ сургуульд гэх тэгээ би 1 дугаар ангитай бол 1 дугаар сургуульд орчихсан яа одоо миний ах 1 дугаар сургуульд яг миний надаас төвдөд 5 дээр төгссөн а би ч юм дээр 3 ахтай байхгүй би айлын баг гэж хэлсэн шүү дээ тэгээ миний дэх ах бол одоо хуульч 1 дугаар сургуульд төгсөөд тэгээ ирхүү төгсөд ирсэн хуульчын сайдmatch хийжсэн сайн нийтэх ах болохоор өдөр таач бүтэн баярга одоо улсын филгармони таач бүтэн баярга танар бол сөнтөөл сонсчсэн байх тээ а бүтээхийн дээд талд хамгийн том ах маань сандаг сүрнгээ зураач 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 дэ зүгээр нөгөө зураач нөгөө монументалист тахгүй мэрэгжлийн нөгөө төгсж ирсэн монументалист зураач тэгээ би чинь нэгдүгээр сургуулаар яввал ер нь ерөнхий эртмийн хүн болох гэж явжсэн чинь 3 дагаар ингээс Хөгшөөч юм надад сургаал альт намайг айлгана тэгэл чи ер нь чи ер нь хөгжм зүгээр л оо хөгжмөөл чи хаалаа олж идэнт мэднэ гэл би айгүй дурггүй нэг сургуул шилжин гэхлээр айгүй дурггүй тэгэл жоода авраг орж гэхлээр оо би айгүй дур дуртай тер сургуулт ч очий гэж хэлмээл дарамтлуулж байгаа тэгээд 3 удаараа ингээсээ би хөгжмөөр чигт орцсон юм 2 дугаар ангис. Тий. Төвлөлт рүү анги. Тэгэд уг нь манаа үед чинь төвлөлт рүү анги төрөөч юурснээд 2 дугаар ангиас хийлт төвлөлт рүү л юу өсөө 2 дугаар ангиас авдагсан байхгүй юу. Манаа ангичи юурсө тал нь хийлт, тал нь төвлөлт рүү имлсг. 26 7 хөхтөлөө. Тэгэд санжгнал явбал тэр үеч тест хатууч ядг байсан. Тэгэл гад ах хөхтүүд хөлнөг тавталч уугталтал би хөхч ман ангиас ууж яхих баймгүй юм гэсэн. Үнэн хамта санахдаг ажил. Тэр үед хүүхдэн үлдсэнээр байгаад тухай таны багш хим байв. Тэр үедээ шүү дээ их орсын мөрөглөлтүүд их байсан. Ахаа. Өөрөөр багын тэр 3 4 дугаар ингээс бүх манай хүүхдүүд чинь дандаа орсын мөрөглөлтүүдтэй 70-аад оны их үе юу тий. Одоо 60-аад он тий. Тий шүү дээ 70-аад он. Тий тий тий. Би чинь 66-аад 66 онд чинь нэгдүгээр ингээд орж ирсэн гэдэг. Муучаа эмээ сонсож байгаа биз. Динзаур харснаа гэж асуухгүй юу? Бейсбол мандавер. Кичээдгүй шиг. Тэгэт. Тэгэд хөгжимчтэй 10 төгсөөд шууд нэгдүгээр сургууль дахиад 10 дугаар ингээд ороод Аа тэгээ таны тэгээ би тэгээ нгос идгүүлч юм гээд л явсан байхгүй юу. Ер нь тэг ханг хамтлагч танаа имэтэ бол бай таам шүү дээ. Ер нь ү юу. Жий тэгж ороог байсан бол төгдөөр тоглож чадахгүй нэ шүү. Сүлэлэг гитар. Тэ. Цаг аймаар дуу зөхөд гитарч юм байхад тоох байсан нэ үгүй юу. Тэ гитар адилхан гитар л байхгүй шүү гэдэг. Тэ. Тэгээд таны тэр 70-аад онд тэр том жагаах тэгээ бас нөгөө хүмүүсийн би аль сайн мэдгүй байна. Тэгээ нэг юм нэрнийхээ эхний үсгэр нэрсэн юм хамтлагтай байсан. Тэгээд тэр хүлээлтгээд нэг алтртаа соёл эрдний дуу, камертон дуусан дуугч одоо хамгийн анх таа дуусан гэдэг нэг юм зүйлийг бол олж мэдлээ. Тэгээд тэр хамтлагийн талаар Мэдээч хөгжим бүжс сурах гэж чинь тэр чинь дандаа л нөгөө сонготдаг дандаа сонготгий юм шүү дээ. Айлч хөгжим ялгаагүй Тэгэл тэр үед л мэдээж л бас л хүүхдүүд болсон залуучууд л болсон хань бас нэг жоохон хамтлаг хамтлаг тэр нь тэгэд тийм чөлөөтэй биш шүү дээ ерөөсөө энд юу яах юм байхгүй ганц улсын соёлд эрдэн баий монгол гэдэг л юу тэ тэр нэг гитар тоглох блог гитар тоглох юмсан гэж амар их мөрөддөгсэн юм гэл гитар тоглож байгаа юм л гоё харагдалаа тэгээд өөрөө ихгүй л ягхон нэг хамтлаг хамтлаг байгуулиу хийрий болоо л тэгээд хин том цаач манадээд анх цагаа чинь яармагаас ирсэнхэд нэг үлээв үрт ирсэн. Мэнс чинь үлээв үр хөгжимч шүү дээ. Фоготкод. Тэгээд цолмон бөмбөрчин цолмоо одоо соёл өртний одоо цагаа цамхойл бол хоёлоо соёл өртний юм шүү дээ. Бөмбөрчин цомооч мана параллелинг. Тэгээ болдоо гэж залгаасан. Болдоо цамхойг нэг анги. Төрөл юу яагаад би би нэг ололоо. Тий би би нэг оллоо. Тэгэл ерөнхийдөө чинь тухайд хөгжим нийлж ингэж товлон байрна гэдэг бол асуудал их асуудал шүү. Ямсанд хөгжим хөгжим байхгүй. Энтэнд нэг үдчлэг интервалж ин гэвэл тэгэл очиал нэг хөгжим гортоол. Тэгэл гуугаал ганц ганц тоглодог ийгэл баглан. Тэгжэл юу яат юм? Гадаад яам гэдэг чинь манай аймаар том объект шүү. Одоо юу төрний тусгаа гэсэн чинь утндэн цагтаа суудаг тий. Тэсээ Аз болход ER мэт нөгөө тэнд жижигөр гардаг цагтанд жагаг тэндэг ааа. Тэгээд манайд ер нь айгүй гоё хөгжимнүүд байдаг шттэрс юмч тоолд баймул. Аа нууцаар тэгээд. Тэгэхээр нөхөд юм ууста оч уч үз юм үзээ. Тэгээ би танд хэлнэ яг бүх ажчт нөгөө тараачих нөгөө ороо нэг тав гээл 6 хэд гээд чүүдэн гээд тарааж өгчтэй шттэр. Тэгээд уудахгүй юу. Тэгээд би тавгад орлоо. Аа их гэд бахи юм ингээ хураагаад тавьчихсан. Тэгээ түтлөхүрмөлхүр байхгүй юм чи нөгөө аргамарганы нэгж артлаар нэ эргээр нь тагын эргэдэж авч ярэл. Гитар одын үтсэн чи хөө юу вэ нөгөө галсан бат ингээ гитар шүү дээ. Галсан бат гэдэг хүнэл барьдаг тэр аймар мүсима гэдэг. Мүсима ч оч оо юу герман герман. Аа тийм герман. Аймар байгаа бүр 300 гисматтай ингээ альстаа ачин гитар ингээ бүр ингээ утсан зэвэрсэн гүүс толдго тээ тэгээ ухаалтц тэгэл тэгэл ямар гоо ингэ тэгэл хэвэл аа задлаастаа бүгдийн яг заалгад дуугарч үзээд байгаа л тгээ ерөөсөө нэг тийм юунд олчихгүй юу ажилч тараавчингууд манайд дууддаг тэгэнгүүт бид нэр очиш шүнжингөө нөгөө хөвч минь хичгэнүүлж байгаа л тгээ өглөө буцаа галста яг нөгөө яг байснаар н ингэ хураагад ерхэн хүрээгүй юм шиг болго таа л тгээ зургуул хийгээл ово болоо ово нөгөө урын сан тэгэл соёл иртнийхээ л юм тоглоно до тгээд чид цаа яа сүйлтэ юу яала гадаад яамны хүн та хэллээ та на юун дээр ингэж бид нэр юу яа гэдэг юм асуултын тэгээ гоо гадаад яамч баса арга хэмжээ тухай хүч баяр маяр хийх чинь тэ тоолох хамтлан мөнгө тэгээ бид нэр ингэдэ ил гарахгүй юм та бид тэр ингэ тана арга хэмжээнд тэр чинь тоглож юм уу олж юу үн тэр үед мөнгө цаас ярих юу юм зүгээр л нөгөө тэгэл тоглолоо зүгээр л бөөнд ташаал авах юм хитэн он гэс үг вэ 75 он 74 75 он авахгүй Яг би тэр сайн санаатайг ихтер жагаач яг тэр хүлээлт дууга 75 онц х бас. Аахан. Аанх ингээл тэгээд нөө бид нар чинь шүн ингээл шүнчэнгөө ягаал өглөө хичээлтэй ягаал тэгэл ороо дараад ер нь би л аптаага нэг гэрт амдриад байгаа хернэ тааралтахгүй долоо оноо надад төччихэж байгаа юм. Ам унтчихд нь орж юм унтчихвал намайг унтчихаад аваа юувчад ингээд ийдэг. Тэгээ нэг өглөө хэрн жагаат ийг би нэг дуу цахоцч л өнгөхөсттэй. Lust. А би нэг хамтлагийн ахлагч яасан. Аа. А жагаг бол ер нь юу яана вэ? Доош нинштэй ер нь бол дуул болохгүй. Дуулх хөлөөр юу нэг баас баярат нэг манай чинь дуулх хөлөөр бас хийцэд байдггүй юм уу. Тэгээд дуу зөгөлт мөхөж л ер нь. Аа. Аа юу шалээ. Аа сенси сенси. Тэгээд яасан ч өө хүлээлтийг зөгөөтсөн шээ. Амар гоё юу хийцэн байдгийн. Тэнгөчийн бичтэй амар шууд ормор бай. Тэр үед би их юу сонสดг байс чи нөгөө Demisrus гэж сонสดг байсан. Тэгээ тэр дундах соолмолоч тооног да на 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 гэвэл Тэр мөрөнд би нэг дэмсээ юунаас яг толгой тол байсан юу тэрэнд би ээсэн хэвгээр. Тэгэл тэгээ манай хамтныс аймаар хийт тоо болно юм зүтэ. Тэгээ жагаад ч хилдэ энэ дэн яг л манай энэ туу манай хамгийн их тоо болсон яг. Та яадын нэр тэгээ тим жибец гэдэг нэрээр. Та нар чи нэр мөр олтхоггүй. Та нар найруулцсан юм шүү. Юу гин тэр найруулгын бас хийтсэн юм шүү. Найруулгын тэр пянцанд орохдоо дахиад нэг найржтсан юм. Яг юу гэн гол яах. Гол юу гин бол тэгсэн тий. Тэгээ бид л айгүй дурггүйсэн тэр Пянцанд найруулсан үг нь бол өнөөхөөрөө байхгүйтэй тийм. Найх ачин гачин юм болоод ингээд чи юус таалагтахгүй юм аа. Тэгээ яг т Пянцанд орсон юм чин тэгэл хэстэ нийтлэл таарж байгаа юм чи тий. Инход ахын үед ерөөхдөө ямар байв? Яаж юм н одоо яг Герман Бавар Мюнхэнд урлаг судлаар сурав. Гү айгүй бич олцол тий ерөндийг та яг Хотисны юунаас л бид тэрийг нөө нэг насч нэг 8 насны зүрөө штэ тий. Тийм болохоор арай арай жоох өөр үе. Одоо шиг сайн штэ. Жишээлээ таны нэг 75 он гэх чинь би дүнгийн 2 даваар ингэж авч байгаа юм аахгүй. Тэгэхэд эндэр чинь цахилаа үйдэнтэй гашдсан. Бид нар бидний ярих юм арай жоох өөр. Тий. А бие болохоор яг 80 онос гитар тоглож эхсэн. Манай байранд, орцонд 10 гитар ч байсан. Хамгийн сүүлд сурсан нь би Тэгээд ганцхан үлдснэ би. Амар үлдсэн. Нэг орцсон 10 гитаарч мэддэч амар юм байна. Тэгээд нэгэр нь айл болгонд нэг юм 35 төгрөгийн одоо банзан гитар гэдэгтэй. Айл болгонд байдаг юм. Наа түр нь олдохгүй яах вэ? Нэг орцсон тал 10 гитаарч мэйгээд нэг байна шүү дээ. 2 орцсон. Аа. 2 орцсны хөөгдөд. Хөөдөд л гэдэг чинь барам 10д гитар шин. Тэгээд бүгд эсмок гэ таглав рай я мэ тэр үчиалдаг нэг сонсдог хөгжмөлч соохийн кватрас мокиус тэгээ биидс я биидс болохоор нэ смокиуд бол арай жоохон гармоник тоглоход бас хэцүү ойлгоход бас хэцүү а бид нар жи смоки бол ерөөс хамгийн ингийн ер нь би ер нь монголын рок попын хөгжмөл э смокэрс их их ингийн үүтэй та их их хүс үүтэй шүү нэрэ Хас сер сүл нэг юм смокинг Монголд ирж тоглож байхад тавал тэр их үцэд амирх баярлж ирсэн баг гэж би бол. Намаа Герман даахад тэр ирж ирсэн үтж байгааг. Окей, байтгаг нэг цэе явж байгаа хин ч юм. Би Майкл Джексын хистори турт очиж тав үтжээсэн. Бид нэр юунд бол 96 онд байна. 97 онд Мюнхенд үтсэн шүү Майкл Джексын. Бид чи өдөр 3 цагт ороод орой 10 цаг тоглох тоглолтыг. Тэг хамгийн ихний юм тусгай нөөне фенүүд их нэг нэг мэд чатрын байж аадаг систем бай. А тийч ийм юм аль биш чинь. А нэг яриад те. Үзч читрэв шидэг лээ. Арил майнер бирээд авчих. Тэгвэл 12-ыг авчроод би энэ өөдгий отгон баяр өдөр бүгд нэг нэг өгсөн шүү чи. Одоо санд юм уу? Уу сайн байна да. Нанд гэна хатгахсан байна. Тэр амар баяртай л авч исэн багт. Тийм ээ айгүй олныг аваад цүүлд ингээ тараа явахд хараа тэр юуноод ингэ гадэр уултцсан байна. Тэгээд тэр чинь нөө нэг жихэн гитарсан амт бас тэрэг тоохгүй л яваад өгч байгаа юм ааж мэдээгүй. Би зин гаднаас бас гаднаас дөрөв тавыг аваад хэрмалж ирсэн. Ограх тэгээд сургуул Тэгээд оюутан болох хүртэл. Гэхдээ би юу нэг тэгээд тав даараа ингээсээ бид нэг тоглоод тэгээд ерөөсө тэр үед чи бас нэ Италдо моч нь гарч ирээд тэгээд ерөөсө бид нэ чи ятал смоки тэгээд италар өлчлөө Италдо ууста бүүн болсон шүү дээ. Өвчлээ. Тэгээд байжгаад тэр үхэн хэрвцана бас жоохон нэрд гарсан. Италлаг тавталт гэдэг. Тэгэж нэг анхаа өдөртөө танилцаад тэр нэг анхаа гэдэг одоо нэг далд төвжиж байдаг аа. За нэг балгаар чийжсэнтэй анх хоёр. Тэгээд smoke gun байдртай нээлжсэнийг хамтлаг анх орж ила. А тэр нь болохоор юу яасый. 87-аунд төлөө. Ти. Аа. Тэгээд байжгаад тэр тэний зунжанган хамт явсан баха. Тэгээ өгцэн байжгаад 88-аунд тий? 88-аунд үстэ. Тайлд олцдаг ч. На 90 сая би. 90 оно. 90 оны хавар юм уу? Тий, 90 оны хавар юм байна яг үн тээ. Тий. 90 оны хавар манай аажилт аажилийн байрны бас гитар тоглож орсод өгсөн цал байсан багт. Тэд энэ хоёртаа ханд аж. Яг 90 оны хавар юм уу? Тий. Тэр энэ хоёртай эзжээд энэ хоёртаа ээлцсэн тий. Тэгээд би ашиг даргач энэ тал болцоод одоо энэ хоёрын герт нь очиод нэг алдарт сая ядаг. Өөрөөр хэлбэл яг тэр нэг ихгүй яг Яг концерт ягээр бид хоёрч бүр яарал одоо энэ дуунуудын одоо одоо яг амт нь одоо л байна одоо яг л яг нэг хэрэг нь яг одоо л гарах гэж байна. Тэгээд хамтлаг яахдаа ч ерөөсөө хүн үүчүрхгүй. Тэгээд Тайзен дээр яг уу тэр юу яаж хийхээ бол тэгээд би отсоо олчихгүй юу. За мэдээж тэр үед хүн цуглуулад хөгжим олоод хамт сургуулъя гээд нөгөө тийм даа нөгөөс тэг бүтгэх юм байна гээд. Тэгээд тэр нэг хөгжимч багц дэвлэх оронд нөгөө техник хэрэгслийг би авсан юм гэж гээд. Тэгээд л заг тирээс хамаг юм а биччихээ соёл эртний хэдиг додж байгааг ингээ биччихээ гэл тэгээд юугаа тим яачаа тэгээд за тайзан дээр нэг хоёр хүн зогсож байх юм бэ нэг сони юм а гэх тэгээд ойл нэг гитарч угаасаа нэг гитарчин хэрэгтэй гитарчин аав илдэ олё тэгээ нөгөө тэр нааба им а маньер болохоор им нөгөө классик маягаар тоглоход те яг им но тарж байгаа үнгээ класт тоолдог тийм. Тэгээ би яг дуудаад цаашид өр дотор тоолдог юм байвал эвэ дэр гээд гэртев авчираад цагаа уутай ш нь хоёо. Яаж ш чи шалгах ш нь. За яг уучлаарай хэвчлээ негийг ч л авун шүү. Тэгэл а бас өрсөлтөөс. Тийг мэдээч тий. Хоёрын юм сонсож байгаа юм чи тий. Тэгээд яагаадт ч го энэ воко гэдэг гитарч. Тэр үнэндээ воко гэж хиз мэдхгүй байсан юм тэгээ найцтайга нэг 2 минутаа уулзах чиньгээд очив. Гэвээ нэг хамтлага мандал оронч чинь мэдээгүй л дээ. Тэгээд арав таглаад ингээд яндарлал юм хаяраа. Итэр ч одоо надаас 8 ах гэдэг чинь би нэг 21 22 таа хөвгт бол гос ах царх нар байгаа шүү дээ. Том ах нар байгаа шүү. Амир ах нар. Яа. Яга энэ чинь тэгэл таглаж магадгүй гэсэн чи харин хоёр оо манай нөө гамба болохоор яг бос боловсралтай тий. Ингээд тамаас найдчын хамтлагта авдаг юм уу гэдгс юм ярьсаа хамтлагта живчтэй яг аваач тийм гээд тийм тэгээд гсэн чи оо тиг тиг харин ч тэгэл хашир бол юусоо гоомддож момдоог үу тийе ян зүр болоог тэгэл нада энэ хоёр чин уухаан бичлгөө өгсөн Аа. Тэгэхээр би ч сонслоо тийм. Өөрөө л яагаад энэ л найруулга, катарын найруулга яаж орхоор энэ тэргийг бэлдэрээ гэл. Тэгэл би ч зунжанга тэр баах юмнуудыг хий сонслоо яагаад ингэсэн юм чи нэг өдөр дууддаг шүүс. Би зэрэгтэй гэл. Тэгэл юу н оцсон чи харин цойл эрдний ахнаар. Аа. Аа тийгэл юусаа нэг амар юм студи мстууд те. Тэр үед бол үнэд л амар юм аа. Гоё юм харуулж гээсэн байх. Аа яагт юу гэхэл. Тэр үед студи одоо тэр нэг студ биш ээ. Чаавас. Тэр үеийн студи амар юм. Зүгээр юу н хөгжмөнцийн цогц төвлөрийн орооч одоо юун дээр эсмэж баггүй. Энэ талбай хайж тал нь нөгөө өндөр биш үү те нөгөө. Саялын төвөргөний нэг өндөр тал нь биш те. Тийм тийм тийм. Тинтен таван давхт одоо нөө соёл урлагийн газар байгаа газар гэсэн. За тийм тийм яг үн тийм. Гэхдээ одоо тэр үеийн студи, одоо тэр манай хон хамгийн студи, инхэри студинт тий. Тэр юу нь болохоор тэр үед таарцсан уушлаара. Одоо болтой студч. Тэр үедээ тасархаа. Монгол заа юу? Ганцхан радио телевизэн бичлэгий хийдэг зөвхөн моноөөө бичдэг байла. А техник тэр жижиг өрөөнд тэр Япон техникүүдэд дүүрсэн. Тэгээд стерео бичнэ. За тэгээд соёл эрдний хөгжмүүд тий. Юу отаг яг ота болтны амир студи хийсгээд оч яг тэрн шиг юм байгаам чи ууслаа аа ялт ч го хонхын дуунуудын хөгжим амир өгд лээ гэхдээ одоо ингэ инх баяр ахын нэг ярэ ота ингэ 80-сруу шоу үсэрч гээд энэ тэгэхээр одоо нөгөө төрүүний хамтлагаас Mm -hmm. а одоо таа итэж байгаагаар мөр мөр өгөөд танаа гიშүүд соёл эрдэнэ рүү ороод та сэтгүүлчээр сураад буцаж ирээд бас нэг өөр солон молонгийн хамтлагтай байжгаа Монголын радио маягаад ажилласан гэдэг нэг юм замлаа ба шэнийг та нэг яриад нэг хонх хүртэлх нэг замлаа алгасмааг ярих хэрэгтэй байна аа яг жин Яг л онгоор нь явах гэдэг энэ. Яг онгоор. Тий. Сонсч байгаа хүмүүс ингээд яг нүдлэх явах гэх юм. Деталь л явах явах. Ингээд бүгдийнх нь хэрэг үү. Харин тиймээ. Гэтэл бас дууцсан байлгаж байна. Аа, яг за нууц юм үлдээж байна. За, тэр чин тэр. Найм 3 онд би төгссөн багхгүй юу? Энд эрэхүүгийн их сургуулийг 83 онд төгсөөл. Тэгээд Төгсөд ирсэн чинь юунд юу Монголын радиогийн хөгжмийн редакц. Тэгэ хөгжмийн редакцт би хөгжмийн редактороор орсон байхгүй юу. Уг нь миний ховны хэрэг мэрэг чинь эвдлийн туу хоороор уу авьяавцсан эвдлийн ажилтан болох гэд ажилтанд орох гэсэн чинь яв түр эвдлийн туу хоороор уу яваа гэд. Шүү яриад байгаа би би яаж эвдлийн ажилтан болох болио болио аа мэдэхгүй хамагддаг дээгүүрэл шийтсэн чи яв гэд. Мууха царайлал ихтэй болсон өчны өрөөнөөс гараад одоо яах уу тэгээ эйгүй эйгүй э лангага л үучсэн чи коридорт инх базар гата таард инх базар хөгжмөн соолч бийж байгаа юм чи ой инх их би ингээд төгсөөд ирсэн юм аа гэсэн чи ингээд ажиллаасан чин намайг юу нэглийн туурааруу яа гэсэн чи юу төгссэн гэвэл би сэтгүүлт төгссөн, их хүү сэтгүүлт төгссөн гэж тийм ойлмайшгүй шууд дагуулуу буцаал нэг болсон үчигний өрөө рүү дагуулаж оруулаа энэ хүн миний хүн шүү маргаш ажилдаа орх гэж шууд Баа нөгөө болсон учраас нөгөө танайдны күнс мэдгүй юм мэдгүй та нар ч ирэг өөрөөсөө мэддэг юм байна. Баа анаа ин хазрахчд баавртай шүү дээ. Гоё юм байсан байна лээ. Тэгэлж шууд яг хэжмэр дагцтай ажилт торол ёох гэдэг юм байна. Тэгэ ут би чи яг 7 жил ажиллалаа тэгэл 89 хон болол тэгэт нөгөө арчилсан өвсгэлийн шуургуулахгүй. Цогцоо хахсанда та о욧 байх та танилцсан гэдэг те нэгдүгээр сургуульт параллел ингэдэг гэсэн. А ер нь ол мэдээх юм тий. Тэгээл ерөөсөө ихэнх иргэд яг ойлаа нэг юм зүгт үлээ. Аа ингэдэг гэсэн. Хөөх. Тэгээд хатлаар яйдэг гэсэн. Тий. Төгзөнд тоглолт. Хатлаар гэхээр яг тантаа бас цацсах. Ерөөсөн цацралтах. Цацралт, зол жаргал, телевизэн. Эндр яг нэг үед. Тий, нэг одоо бүгд чи бүр нэг бүр нэг групп дүүр яа. Тий, нэг дор гэсэн. Тэгээд тайд ирхүүд одоо тийм сонин гоё дурсамжаас яриач. Одоо жишээ нь танаа нөгөө хоочин хамтлагын цаг нэг аим айлн тоглолцсон юм Европоор хийхдээ таа дээр нэг дайраад тэгэд нэг юм бэлэг сэлтмэлт өгөөд гээ нэг тийм ярилцлага. Тэр чинь юу соёл эрдэн нөгөө жага чин Баян Монголд орцсон юм уу? Басктар тоглоод. Тэгээ би нэг ирхүүд оюутан байсан чи оо Баян Монгол юм юу хийж гина төрнээ хийж гина ингээ Европ орнуудаар яваал Тэгээд нөгөө Монгол руу эргэж теэрхүүгээр дайрахлаар нь би жагааг авч байрандаа нэг хоноулнаа. Нөгөө буудалтаа ньрахгүй байрандаа ханаулна гэл. Тэгэл манайраас чинь яриуллаа яасан ийсэн гэж. Аа ингэ тийм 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 ингээд тойрол тойглосон тент тэг тоглосон ингэд бас тэг жагаа чи нандаа нэг ине тэм юмнууд яриаштай. Айгу тэг их хөглсэнг ингээд чиглэн яриал. Тэгэл яг чи баян Монголын бүтэц чигэрээс яг би санд юундэрс буудал дээрээс яж ах чинь л бас зүгэрч го улаан хөдөвт нэг тоглолтсон юм байна. Аа. Тэгэл улаан хөдөвт бол бид нар эсвэл бийтсэн юм байна. Аймэр аймэр гойгой тэгээд тэр цаанаас ирсэн хэвчлээгүй бүгдээр нөө тэр хүнд нэг юм Каминсон н джинс аягу модондорж исэн баггүй. Биц маягийнх аа даах биц. Тэгтээ каминсон бүр ингээд трактрийн гоё юу гэсэн. Хүмүүс зүгээрм ч олдохгүй багча тийм тийм яаад. Нэг л ганган юм ус мага чага чим хам пэлэнгэ биджак мижахтайсэн. Үнэн ганган юм. Тэгэл одоо улаан өдрөл дээрээ тоглоод ирэх лэрчээ. Би төсөлгүй явах гэжтэй. Тэрийг сант тэгэл тэгжээс. Яах вэ? Тэр үедээ тэгэд чага хин цаомоо цаомоо ч юм саял өвтөнд төлөө ингээд ингээд тарат хэсэг ягаад тэгээ би чин төгсч ирээд тэр солон хамтлаг эднэр бол зүгээр зүгээр төр зуурын асуудалхгүй ерөөсөө л юу энэ дэлхийн залууч эдний наадмын солонгос болчихж байгаа юм бэ тэгээ тэндүүд ихэнх шалгаад чи ус төрийн дооны хамтлаг гэж тэр хингүүт нь гал хамтлаг байгуулалаа балахаа цогтлогд өлдөг цогтлогд бид нар чинь гал юу хийгээл яг нөгөө мана өөрөө тийм мана нөгөө өрөөнд бэлтгэл хийгээл шууд шууд орон д орон дууг муугийн зохиогоо шууд аяал тэгээл шууд батлагдав тэгээ явчал ирэл хамтдаг тарчаах байсан. Бац тангасраав чад. Тэгээд зөвсэй. Тэгтээ залтай мөрлөө айвгий авьяастаа байгаа. Аа, ерөөсөө зүгээр л. Тэгээд танаа хамтлаг яацсан. Яа яах вэ? Солонгийн яадгийн борооны дараа нэг дараа алхуунт. Аа, заатан хамтлах байга. Бүр нэрийн тэгж бодчихсон шүү дээ. Тэгээд эдтрийн дуу чи үнэхээр хийт болсон тэр үедээ. Аа тэр солон аа тэр дуу тэр нилэн боёо дүн Балхагийн байн Балхагийн анхны цохоос энэ төр ордог гэсэн шүү дээ. Тэ. Тэ ном хэлтэнт болдог тий. Саналгүй жаах байгаа шүү бүүж chứ үгүй бүүж. Нөгөө энэ ч тааралддаг шүү дээ. Гүү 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 тэр хөгжмөй чинь би бүүжээс авч би өөрө тоглолт. Аа за за. Үлээдэг нөгөө тгий чинь. Тэ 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 тэ. Тэ тэр миний бичлэгэнд орсон те. Оо чинь бүүж аяг тааралдсан юм шүү. Гүү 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 би тааралдсан. Аа за уучлаарай. Бүүжгийн хөгжмийг цаахан эвдчихэл авчрав. Өөр юм. Бацаа тийм төөхтэй юм биш те. Гой гой юм ухаал гарч ирж шүү. Тэгээд Ода, гэм... Нигмий... үмшлих... Ахуа, Тэ юу нэг ингээ хан хамтлаг үүсэх болсон шалтгаан юу вэ? Одоо хан хамтлагийн доонууд бол яг ийм өөрчлөлтийн өнгө аясыг мэдэрсэн. Юу нэг ийм нийгмийн, тухайн үеийн цаг үеид одоо нийгэм, улс төрийг шөмжлөх, ахын амьдралыг шөмжлөж болохгүй шүү дээ. Тэгэхдээ тэрийг нэг юм далд утгаар өгүүлсэн доонууд байгаа тийм одоо Аршанте 18 аа нөгөө альбан тасалгааны цонхоор амьдрал харагдахгүй. Тэгээл нөгөө хотын годомж гэдэг ойж байна шүү дээ. Тэрэн дээр ингээ нөгөө өвдөш 8 цагаас хойш уульцах газар үгүй тэр ер нь нэг ихэд нэг юм нийгмийн өнгө айс ах хаамдрыг бүр ингээд нэвт өгөөлэт байгаа байгаа тох хавийг ингээд энэ хүмүүс яагаад яг ийм доцхойс юм балык ингээд сонсогчоос гадна тгийж дүн хэх гэж үзэхээр тэгэхээр ер нь ингээд хон хамтлаг яг үүсэх болсон шалтгаан аа трийг та ингээд ерөөсөөр хон хамтлаг үүсэх болтсон болсон шалтгаан нь цогцсах л багхай ерөөсөө тэрөөсөө л цогцсах маань ч ерөөсөө яг нөгөө бид нар өтөөс хоёул юмд ирэх үетон байсан тэгэл яг Тус курс муусын үед дотоо манайд ер нь тэр ихний дуунууд чинь аа битэрч яг юунд радиод яг би хөгжмөр дагц цогооч залуучтай ирдэгс тэгэл ерөөсө тэр үеэс манайд тийм үнүүдэ хийгэл ихсэн багчаа дуунууда цогооч нь өөрхөн дуунууд зохиочод тэр хамтгуудад аваад ч гэсэн гэдэг байна шүү. Тэ эхлээд хинд саял ирдэн энеэс хэл ган хуйг нэг дууга гсэн байгаа юм нэмсэлийг өөрөд ган хуйг маа чингсж байгаа итнэрч юм бол нэлээд дуучд болцсон байсан байна усэ тийгээр манайр бол ингээд дуугауул тэгээд нэг соёл иртэн байсан шүү дээ үеийнхэн дуу одоо нэрт гарцсан дуучтаар дуулуулад юм өөрөд дуулах хол нэг хил хязгаар мэтэл бас байгаагүй юм шүү дээ тийгсэн чинь тэдний нэрс таагаагүй тэгээд нөгөөдөл нь тэгээ хэний ган хуйг дээр намайг дагуулж очивсэн хэмээ очиад нэг юу явах тий, сансах тий гэдэг. Яачаа заасан ч юм уу нэг л буудгүй гавай юмэр. Ямар дууисэн бал бидний аа сайн сайн гэвэл тэгээ би цогаат хэлэхгүй би чи яагаад ингэдэг дуу гаяачаад хүн хүн тийм хүн хүн дөнгө ингэ яадаг юм. Чи үүтээр ч оо 5 жилэл ирэх үед нэг дөр ориллаа шүү дээ. Гитараа орилж дээд л яэрэс. Хамглаа одоо төрсэн өтер юу гэдэг. Тэгэл бас нөгөө энэ чинь Монголыга сурталчлаа хөрхнөнт энэнт галдан байгууллагуудаар явнаа манайх ч юм сурталчны баригаттай айгуугой тэгэл тэгэл ойрлжээс яах вэ чи юутээр дуулж болтгүй юм гэлтсэн чил манайд сонин болоо тэгэл цаа чиий ста хамтлаг юу гэ өөрөдгөл да аа хамтлага байгуулахыг чи тэр тэр юм л миний ачаан тэр боохгүй яа Тэр үнхэр яг тэр өдөр юмныг нэг гой тохироон тэгэж бүрдээд идэг айгуу гой тэ яг тэр хөгжим юм тэгэл ингээ бичээд яач энэ бүх юм тэгээд тана эмээгэ шалтгаалж баас л юм уу нада эмээ явуулаад ирчихсэн үү ухаалаар ингээ гараад ирчихсэн шүү тэ өгслөн тэ тэгэхээр би дахиад нэг асуух гэж байна за талэгч маань за ингээ дуга зөвхөс юм байна аа тэгтээ яг үүнхэд яг туха ууйд үүнхэд яагаад Яг мтэж үзэл суртал гэхээс илүү яг арчлалыг дуулах бас шалтгаан юу вэ юм бэ? Тэгээд одоо ингэж яаж ч өөрөө л ярьж ш тэрийг. Тэ, тэгээд танд ярьж лсэн баг бид тэр нэг асууж чадахгүй хажууданд иргэд н байгаа юм шиг. Магдгүй таамаглаж болох юм тиймээ. Угаасаа л нөгөө цаг хугацаа тэгж тарахгүй юу? Оросд яг нөгөө юу ихлээл Престрал. Английн салг 싱глзайл. Тэгэл ер нь ер нь манас хэтнүүд одоо яг манайхан бол энэ манай улсын юу нэг биш байна нэг л биш байна тиймээс энэ энэ биш байна гэдгийг үрүгээр бүр энэ тэн тэл ингээл тойрц сугаал муулд л болцсон байсан байхгүй яг тэрэн дээр нь тесрэлтэхгүй би бүр би одоо манай АП бол одоо бас л байгуулгын дарга хүн одоо монгол коммунист юм шүү дээ тэгэл манай нэрийн хүртэл сүлийн амьдлын сүлийн зүйлүүд өнтөр бол ер нь амнаас нэг өөдөө гарах байц Аа энэ хурцсгэжтэй ингээд хавчаад ахих ч гэсэн борног тиймээд би тухайн үед юу яриад байгаа юм болтойг ойлгохгүй. Тэгээд яах вэ? Яг тэр цаг хугацаатдаа ингээд яг мөрөгчхгүй юу. Тэгэлээ яах вэ? Тухайн үед одоо юг дэн гарч ирсэн дуурчат гэдэмүү. Тэр одоо үзэл одоо жишээ нь миний санджаагаар хон хандлагын хүнд үйлдвэрлэлийн хот гэдээ одоо байна. Одоо тэр бол бас одоо ч хуртлег яг бодёо тэр 30 жил өнгөрсөн ч гэсэн яг ингэ байгаад байгаа шүү дээ. Ер нь бүхдөө тийм тийм. Ганцхан хотын гол энэ жас бүхдөө. Ус хотын гол томч бол амар өргөлтэй. Ус тэр бүхдөө Аршантын 18 бол бүр амар өргөчтэй. Ажилгүй хүм биечлгүй хүм дээ цандаа уулчлаа шүү дээ. Цаасан малгай. Албан тушаалганы цанхор амьдсайхаар өдөр тэр зам дээр сүлжих үнэ зай завсрггүй гэж байж л байв. Тэр мохиуул гэдэг нь тэр яриа чинь. Цаг цаахан бол өөрхөр бас өөрх манер нэг нэг тим хүмүүс байдаг шүү дээ одоо юм жирийн хүмүүс бид нэг инста кан энэ дээр ингэж байдаг а манер ягаан ингэж байж болтгой ингэж сэтгэдэг тэ ер нь ч өөрөө үгүй бичнэ дуугацохоо а тэгээд дууных нь стил үн шүү тэ тэр үедээ бол шиглэл гол байсан баа гай хаах сонсож байгаа наач нэг л сонирм байна гэдэг юм ер нь бол тий бүр яг эвдсэн баахгүй өөрөөр хэл манер бол дууны үг гэдэг айгүй гоё шин юу гаргаад ирсэн баах яруу найраг биш сүлэг биш тий. Яг дууны үг гараад хэрэггүй. Бүгдийг нь өөрөвчдөг гэсэн юм харагдлаа. Аа за. Тэгээд тий гой аятайга айгүй гой цогцддаг бүр ингээд. Тэгээд надт нэг бүр юу хэлчихсэн юм а би дурагтдаг. Тэрийнь тогтоож аваагүй юм л та. Ингээд одоо мөрний юуг ингээд төг эхшгээр төгсүүл их юм гүлджээр. Одоо одоогийнхаа рэмэлжсэн. Өөрөө бол манер яг тэрийгэд надад гэсэн юм ахгүй тий. Хипапайн рэм. Тэр рэмэлжсэн ба ш. Тэгээд тэр чинь Тэр тэгээд хамгийн гол нь тэгээд цогц сайхан хэрэгтэй байх нэг хоёр байсан байгаа юм байна ихгүй. Хамгийн лаг ин тээ. Тэгээд энэ над хэрэгтэй байсан. Яг юу вэ? Яхаа энэ хоёрын мангар хацаа ингээл тэгээд яхаа ингээл хамт явж байгаа. Тэгээд ердөө бид нар чинь бишлэгэ хоёр өдрийн суда хийгээл. А тэрний өмнө хөр нь болохоор бас цаг үе залуучууд энийг хийсэн. Эхлээд бол цогой гитартай би төгөл төр хоортай цогой гитартай тэгээд хоёр тийш харж байгаа микрофон дэр нөгөө цааш за юу юуччлээ нэг 4 раунд тий 4 5 дугаа ингээ бичээд тэгээ тэрийгэ касетэн дээр хуулаад нөгөө найц дээр эн юмр өнгө сонсоул авчих шууд нөгөө тэгчих цааш нь цааш нь хуулаад толгой дорн төгцсэнгээ явтсан байхгүй тэр хідэн юу בלי бас айгүй хөрхэн зүгээр юм нөгөө жижиг кийн хөвжминий бөмбрийг тавьчихаа чэг гэж аа тэгээд явс тэгж тэгэл тэгээ та на хамгийн анхны тоолт 89 оны 9 сарын 17-нд болсон гэж Ярт юм лээ тэгээ тохоойд цас орсон өдөр. Нуу цас орсон гэж юу? Их цас орсон өдөр тий. Оо 9-р сар намруу. Тий. 9-р сараа ондол өрсөд хөпсөд л орчих ш тий. Анхны тоглолт одоо яг хийх болсон шалтгаан гэхээр тэгэл одоо хүмүүс түгэл за ер нь одоо нэг өөрсдөө мэдэрч л байгаа л т тий. Одоо нэг тоглолттой ийч нэг тэмүнд өөрсдийгөө. Одоо юу вэ? Одоо чиний чиний ярьснаар нэг өчөө нууцуд байна ш тий. Ахаа. Эхлээд ингээд соёл эрдний ханта нийлэн. Соёл эрднийх нэг ингээд тий аа наше хүрээ дэх хүн ганцхан энэ хоёр л байгаа хөөе багийн найзууд тий ээ өөр хинчтэй соёл эрдний ханыг тгийж цолуул чадахгүй штэ аа тэгэнгөтэй цогоо дуунууд нь аянууд нь байна энэ хоёр нь төгөл дүрний гоё тоглож байна тэгээ энэ хоёрын төгөл дүрний тоглолын стилд би одоо ингэж боддооч нь байна ээлжн жанны дуунуудын стил яваад ий санагдаад ер нь баг юм гэдэг юм баг хас л нэр ээлж жанны стил байгаад байдаг тэгээ манай хонхойн төгөл дүрний тоглолтын стилтэй юм өөр хаанч байхгүй юмстэй л ерөөсөө л их баяр эстэйл тэр нь болохоор нээлтэн жоноос орж ирсэн тийм гоё өнүүдийг яг өндөг ритмлог болоод явцсан ерс өөр ямар тоглолт хаширын эстэйл бол тийм туста ганц эстэйл байхгүй одоо өөр тийж тоглолт хүн байхгүй тэгээд тэр чин тгээ дээрэс нь хашир тэр стууд нь байж идэг бид нар ч ихэвчлэн шууд л яаж байгаа юм чинь мага тэр дами юу л ер нэ дами намсүрэн басктар талигш Манер бол ингээ тэр тон моон тааруулах чээ. Тэгэл бид чи хараа нэг юм дуу хараа юм дуу байна гэж явьж байгаа. Тий. Тэгэж л наадч юм ихтэй дөрөвлох юм байна. Зөвхөн сууж байгаа лээ. Тэгэл хоёр өдрийн дотор битсэн биш. Тэр би ажилгүй хүн гээд дууш тээ. Тэрий чин бүр яг хасах гэжсэн тийм үү. Яг концерта тогломоор байдаг хамгийн биелэн болчоод байт нэг гачин дуу. Ямар гачин наад болол байсан энэ дууг гөр болч таараа гэл тэгсэн цомо тэр пом бүрийн цаг алтыг нь гаргаж ирэхгүй юм гимчиг юм. Одоо одоогийнхаар бол зит тэгээд тэгэл тэр дунд ингээд тэр ритм хийгээл яг гоч нэг доочс зүгээр амглаад шууд амглаа авчихсан. Тань тохой юу гэж санагдсан бэ? Одоо би ажилтгүү хүн гэдэг. Тухайг Виктор Цой тээ Цой Биздлник гэдэг нэг дуу бас байлаа шүү. Тэр үе яг ингээд бас яг адилхан яг нэг үе дээр байгаа. Одоо яах вэ? Би бол чинь Виктор Цойг ирээд сонสดгう мэдвэхгүй өсс бич баруунаар харцсан моккийгэд ямар сарста бараг сонсгоо. биэл кино гэдэг үүлүү те киног нэг груп байгаад митэхгүй аа биэл заавтай машина одоо чи хин долгион бүл машинамныг сонсдог гэсэн мэ. жишээ авал ярихад машинамныг л те Я ерэн смок юуил лээ шт. Ерэн ерэн ингээд орос уудыг их яадаг байсан юм бэхгүй юу. Юу өсө Монгол бид нар чинь одоо би чинь төгсч ирчэл монгол радиод ажиллаж байгаад ер нь орос талаа л барьч өнө хийлээ амгүй. Иргэдэг байна. Орос ба оросын тэрэгүрп миниас ингээд тэр оросгийн тоглолсны юг дуу биднэрт ямар ч асуудал байхгүй. Ер нь машинэ фрэми чи бас яг смокиг дөөрээддик. Бас тийм юм ш. Тийм билээ ш нь тэ. Нат криш дом. Бич чи нооник нөө Эв ю think you know гэнэ смакгийн доо багаахгүй. Тэгэд тэгэ хамгийн гол энэ дэр нөө цогц цахныг ярих гад байналаа. Тэр цогц цахны дуунуудын ер нь бол тэр шүлгийнх нь хэм маяг шүү дээ, тийм бас их орс айлгуутай хэс тийм. Ер нь нуулаа яг орс 18-аас яг нөгөө орж ирсэн. Усоцкий орсод ямар байсан тийм. Усоцкий ч нэрөөсөө бас тийм нөгөө нийтэд гаргадггүй тэгтэ хүмүүс дамжуулт сонсдог тийм тийм л юу байсан юм аахгүй тэгэж л бид дийгэн да аа тэгэл бид хитчэн тим нарийн одоо тана эмээ байгааг бол тим баггүй эмээд талрахал илэрхийлээ шээхээр одоо тэгэл тим нарийн нарийн юмрууд явсараа гад одоо тэр үедээ сайн мэдээгүй өнгөрсөн тий одоо эргээд харахад бол тий Тийм нэрийн уясаагад тоххих бүх эхний концертын бүх дуунууд 2 өдрийн дотор бичгдэж дууссан. Аа тэгээ бичгдээ бол юу гэсэн юм бэ? Одооний хөлбөр үү? Одооний хөлбөрний хавь магадгүй дараа нь жоохон зассан юм тийм зүйлүүд байдгүй одоо микс мастрин талтай. Яг нь пэнзэнээр бол жоохон зассан байж магадгүй юм тийм. Нүү пэнзэний бичлэгч яг миний бичсэн чинь яг миний бичсэн. Бүх зүйл юу гэре? Зөө зөө. Би ч бас ингэж ихвчээ зөвгөд энд ч нэ пүүлтэй тавайл төгөлдрүүрээ тавлаад пүүлтэй ханджтэй. Тэ бид ч нэ оо 10 рок хийхтэй болоо яа. Нэг 7 8 удаа тавлах тий. Бингүүл яаж нингүүл яаж ингээд нэг дог 7 8 удаа тавлж байгаа. За одоо ингэ болчих юм бол. За тэгээ наатах бичигээ. Тий тэгээд яг эхнээсээ дуустал алдахгүй алдчихул дахиад эхнээсээ явна. Тэрс тийм л юу тийсэн. Тэр үеийн Тэгвэл тэр нөө нэг соёл эрдэнэ хөдөлжчдээ шүү дээ. Бонди бай, Батул Тэгээд том ах, томоо 청ма, дайми бай. Дайми энэ гур. Энэ гур бол ерөөсө ямар амар хөвчмчтэн харагдж байгаа шүү дээ тэ? тий. Аа тэгээд цогц цахны тэр гоё дуу аялгау байна. Отатр... Энэ хоёрын тэр юу байна? Одоо тэр баас шүү дээ. Манай нийтвүр гэнцэр төмчлөг тэ үнэн тэр баас мас уулаа шүү дээ. Амар гоё бүр нэг соорт тест. Үнэн гоё бичгдсэн юм байна. Тэгээд <sharp> энэ <inhale> чинь ийм ийм хувьсглийн тохироо үрдсэн байна аа цаг уу нийгмийн хаалт гэдэг. Анхны товлонд тэ хаана урдж исэн бэ? Одоо 9 сарын 17 онд улсын филармоний заална. Филармоч одоо ооны үү, тий одоо яг соёлын төүргөө штэ. Тий. Улсын филармоний заал гэж байгаа штэ жичгэн зөйл. Тийш юу н хідэв хонд нүс юм болж байгаа юм далий гэс ас соц томнэн дэр нэг ахмад байлбааны байр кино уу дэрсэн байрнд фильм маань хэвлэгдсэн. Тэнд ч нóta соёлын эрдэн баян монгол ихэнх л үүсгэж байгаа алан болдог байсан юм ша. Шаварлалтал зөвөр джичгэв. Тахмынс төр бүх хөлөд нь зургчдаг. Чи одоо хэд тоонд нааш нүс юм бол та хөлөрмөн. 80-аад ондлах тий. Тий. 80-аад оноос хойш. 97 он. За яваа. 87 он тэр бүр өрөндө байж гээ. Аа соёлын төв өргөө Ашигланд Орсны дараа л тийм шүү дээ тийм ээ лог грэп тань. Сонид нөгөө ч хамгийн ах х нөгөө өөр нэртэй байсан шүү дээ. Шинжлэх ухаан. Шинжлэх ухаан юуны төв гэж соёлын төв. Тийм соёлын төв л гэж байна. Тэгээд танай анхны тоглолтын одоо тухайн үн хаан ши ямар үнтэй байсан. Тэгээд хідүүн үдчихсэн бай тээ. Одоо магадгүй энийг бол тухайн үн үдсэн хүмүүс л мэднэ үххээс яг одоо үзейг одоо бидний хувьд ингээд таамаглах гээд одоо ингэ мэдмэрлэнэ. Заалуугаас 400 үний залвс. 100 үн л сордог. Тэгээд тэргэл битүүл орсон ааа 452 мөн байхгүй я ер нь дутуу хүн яаг гэж байхгүй за тэгээ бүр аймаг юм ярих юм бол тэр цирктэй тоглосон тоглолт бол бүр түүхэнд орсон тоглолт тэр циркэд хэдэн он тоглож ирсэн юм бэл 90 онд 90 онд 90 онд л багчаа хамгийн том ахин хаглаад бүх амттай дайруул бол тэр гатнах тэр зузаан шидлий чинь хаглаад орчихжээ шүү дээ тэгээ зүгээр юм оо ямар гоё юм Тэгээд юу ч үгүйэр мөс. Боо эмерод ихэв үү би түү. Тэгээд бид нэрч зөвсөн хоёр жижигхэн өсөгч. Тэгээд яаж багт. Биднийрүүр л толдг байсан. Соёлын төвөргөнд чинь нэг мохойл. Юу ерөөсөө нэг талт нь юм нам юу нөрөндөр хоёр. Тэгээд хоёр яаж. Хоёр жижигхэн тэгээд тэгсмэрс тийр хүмүүс тэндээс кафе аваад ордж байгаа хэрэг. Танаа нэг ийм зураг байгаад дэт чи нэг ийм нөгөө хироюки усами нэг япон зурагчсан авсан. Хон хамтлогийн зураг. За яг хуу талба дээр авсан нэг зургаас гадна нэг ийм аа ийм битүү орцонд ойроо тэгээ нэг юм яг голдон цогцоога агсан одоо инхоо 2 2 цогцсон тэгээ нэг юм дээрэс нь гэрэлтүүлэгтэй тэр нь одоо бадтал тэр циркийн тоглолт байсан юм болов ямар тоглолт чсэн юм бол тийм нэг зургийг ол харсан юм байна би байхгүй байвал циркийн тоглолт биш аха хоёул л энэ циркийн тоглолт энэ байсан шээ байлгүй яа тэг чи тэр тэнд дээр одоо ягаад гэж хоёр хүний нонцсон юм бол циркийн тоглолт ингээл тойролц нүүр нүүд бид туу нүүр сэт манроч нүүд шатмад ч битүү За тэгээ хонхны дуу гэж одоо Монголын түүхэнд их нэг агуу юм морон бөтэл байн. Тэгээд одоо бид нар заавал авчихсан. Тий. Одоо би бол өөрө 94 оны хүн. 94 оны хөлт байгаа. Тэгээд тэгэхэд бол ингээд баг насанд байхад л ингээд шугам мэраач юм уу телевиз мэл үзэр ингээд цуураа тал явдаг байсан тий. Юу нэг хонхын дуунууд түр утгыг нь ойлгохгүй ч гэсэн энэ төр нэг хөгжим төр нэг мэдрэмж н ингээд хүм болгонд л Монгол хүм болгонд шингэсэн байдаг. Им шиг надад санагдд энэ. Тэгэхээр Одоо энэ дуу төрсөн төөх тэгээд ер нь энэ артчласан өвсгэл ялхад бол одоо энэ дуу хөгчмөр ингэж тэр олон түмний хөглц чадсан гэж одоо хүн болгон ярьдаг тий. Тэгэхээр одоо энэ артчласан тогтолцоо руу шилжих үеийг одоо яг тэр талбаан чагсаалт дээр дуулж хоордаа за арт олныг уриалж исэн одоо ийм урлаг соёонгигаар хэлдэх талаас нэгэ уриалж исэн хүмүүсийн үед яг энэ арт социализмас артчлал шилжих үеийн энэ шилжилтийг одоо ямар нэгэн тийм яг үн боддоор нэгэ хуваалцаач ээ тий одоо магадгүй энэ ярилцсад хуваалцах боломжтой хэсгүүд эсвэл тайд маань ингээд ах нар маань ингээд хуваалцвал одоо гоё түүх юм яг түүхний одоо гэрч хамгийн том нөлөөллийн нэг хэсгүүд нь бол тайд шүү дээ тий одоо сонсоход ингээд би бүр ингээд догдолтаар хүлээгээд бүдсч чадаад байгаа юм 90 онаас шалтгаал энийг хүстэй нэг тоц шиг зөндөөл ирсэн баг тий би ингээд Яг үнэхээр дуул үнэхээр нөгөө хүчтэй зэвсэг юм байна гэдг нь бол ер нь мэдгэж байгаа юм. Хүмүүс ер нь альва хувьсглууд ч нэг дуутай байдаг тийм. Хонгконы дуул ерөөсөө 21 оны артын намын хувьсглян нөгөө шивээ хэрэгт гэх шиг л. Гэтэл дуутай дууны хүч гэдэг бол агуу яг гэх юм билэ л дээ ер нь бол. Тэр их анмар за мэдтгэв воко битэр нэг трийг мэдтгэж байгааг байна. Цаг огийн л үлдэл дээ ерөөс яг энд нэг ийм Манайд түр дуунуудаа ингээл хийгээдсэн шүү дээ ерөөсөө. Тэгээд за нэг юм голдуу байх хэв ч гэгээр л манайр өөрөө л Тэ энэ бол ерөөсөө сэрээ сэрээ гэдэг хамгийн юу сэрцгээ гэдэг лооцон барьсан л доош тэгээд л ерөөсөө <mate> <es> тэр үгээрээ ч ингээд хамтлагаа яах вэ нэрмэр гэсээ хонх гэчихээ л цогоо өөдрөл хилсдэг ойл. Тэг л анх ингээд хонх гэхэд нэг сонин чигэнэрээс орж ихгүй ярах чинь хонх гэх. Тэг л нэгэн баян монгол хонх ингээс би хонх гэчихээ зөв шүү дээ. Тэг л хонхны дуу бидний сэрэн хэр нэг өөрсдөө бас төлөөлсөн гэдэг давхар утганы явж байгаа гэдгээр ярьсан дэрэс наржсэн. Тэгээ нөгөө зоргийг бадрааг гэдэг нөгөө артчсан өсвсглийн алтарас гэдэг зөрг агсныг бас давхар хийж байгаа шүү гэдэг тим утга байна гэд. Хоёр утгатай. Ер нь зөрг агсч нь ч байсан юм чинь. Тэг. Ягхоо арайш шууд тэгэж холбож болохгүй баа. Аа, тийм үү. Тэг зүгээр зөргийг бадраа н одоо хүсэл зөргийг бадраа гэж ил явуу байгаа юм. Түүнээс үлд одоо яг зөрг зөрилдсөн үг бол биш. Аа, зөв зөв. Аа, ер нь дээр энэ дууны утга агуулгын болохоор өнөхөр монголчуудын сэрээсэн аа, тэгээд тэр мөнхийн сэтүү. Одоо нэ өглөө болгон хонх нар жарах манддаг штеп тэгээ өрөө жаргаад ахаа дараагийн өглөө бадна энэ бол юу гэхээр ер нь альва систем үргэлж өөрөө шинжилж явах хэвээр байна тий а одоо бидний ганц удаа хийгээд өнгөрөх юм биш одоо энэ бол бидний амдрэлд оюун санааны амдрал тэр хөгжлийн амдрал одоо ус төрний үүссэн бүгд шинжлэж чадах л юм аста тий хэл юм бол бид ялзарна гэсэн утга санаа явьж байгаа байхгүй тэгээд тэр нь одоо залуучууд бас яг тэр юугаар нойлох хэрэгтэй ямар ч одоо ямар ч тө систем төг систем гэж байхгүй арчиллын гэдэг юм нэ чи хамгийн гол юм болохоор өөрөө ингэж шинжилж чадвартай тийм нийгэм байхгүй. Монгол зөд арчил нь тэр утгаараа хөгжихгүй байх. Тэр айгүй тийм хулгай ловер ихтэй юм бала заваа юм болчлаа. Тэгэхээр тэгээд арчилсан нийгэм эх гэсэн Америкч гэсэн хүлийн зөвшөөрч байгаа шүү дээ. энэ төгс биш шүү гээр одоохондоо бид нарын одоо ингээд л тий тэгээ тэднийх нь өөрийг яг энэ аливаа системч өөрөө ингээд шинх байх шинжилж явах хэвээр гэдэг л энэ хонхори дуу хэлж байгаа байхгүй. Өглөө алганаар амжчих чи өөрөө бас шинчилж явах хэвээр. Өөрөө хөгжилд өөрөө оюун санааны хөгжилд өөрөө хов үнийм бас шинчилэл аруулж лах хэвээр гэсэн дуу байхгүй юу. Хүмүүс энийг одоо хүмүүс ингээд аа энэ арчлын намын дуу юм гэж ярих ерөөсөө бууруу. Энэ бол бүх хүн төрөхтэй бүх үнэ үнэ з санааны ерөөсөө бүх хүн төрөхтэй зүйл. Бүх угийн хүмүүс Одоо одоо жахаа хүүхдүүд том болоод энэ хонхны дуу шиг басна. Өглөө алган өөрөө шинжилж яах хэвчээ. Одоо энэ нийгэм байга харахад л одоо энэ нийгэм нэг шинжилгдэх хэрэгтэй байна. Одоо бид 30 жил энэ маягаар явцлаа гээд одоо ингээ харагдаж байгаа юмстэ. Тэгэхээр энэ хонхны дууны энэ үнэхээр санаа бол юурээс хооччихгоо багхгүй. Тэрүгээр бол одоо чиний нэг хэлснээр одоо тухай үед бол монголын артам нэг сэрээсэн. А ягаад тэгэхлээр тэр чинь бид нар ч бас нэгд комминизмоос чанга уйд байсан үнэхээр тэгээ. Тэгэл хонхны дуу явсны дараа бүгд зориг орсон. Нэр одоо бид нар яагаад өөрчлөх юм бэ? Тэгээ бүгд тэ толбада жагсааны чинь толбад одоо тэр тэр үеийн шигдэл пиг дөөрэл ингээл жагсах юм бол одоо чсэн хонхны дууны тэр шинчлэл явдаг хэвээр байна. Үүлд хип хопчтны дуусан тий хонхны дуу гэж. Одоо тэр нь ч мэдэхгүй байх. Юу юу энэ дуу маань цогцойхай маань ийм гавята хүн. Тэгээ энийг хамт үүлдээжэ гэж талчаарсан. Тэгээ тэр бүх бүх дуунууданд заяа одоо тэр нэг альдан таслаханы цохоор амдэл одоо чинь нэр нь юу вэ? Альбан таслааны сонхор гэдэг нэртэй тий. Тэг чинь одоо эн чинь тий тэр дунд марж байгаа үл яваад одоо хуучрааг үлээ. Тий. Хуучрааг ү. Хуучрааг. Аа цаасан балгаа ихдэдөө байна. Бас хуучрааг. Одоо яа цаасан балгаа жишээл тэр үедээ бол нөө нэг илгээлтэд эд дээр дуулсан бол та одоо ол заяа арт түмний зөв худлаа ингэ хэлээл хааллаад яа гэсэн бид нар одоо ингэ гэдээ Яг сайхан хөгжлийн алхам дэрэ байна гэдэг чинь цаасан маяг өмсгөөлж штеп. Одоо ийний чинь цагцаах энэ аль хэдийн одоо хараад энэ энэ зүг юм яг энэ дээр хүн хоолон ярьж байгаа үгийг бид нэлгахстаа шүү гэдгийг л хэлсэн байгаа байхгүй. Энэ цаасан маяг өмсөд өнө цигнэсээ бид яг хөгжлийн шин шатанд байна уу? Яг гарах гад байна уу гэдэг чинь те. Тэгээд ер нь энэ бүх доонууд нүгхэр хайх юм байхгүй. Юу юу. Одоо яг нэг асуулт сая төрлөө эхингийн хон хамтлогийн алдартай энэ бүтээлүүд бол за 89 онд байгуулагдсанаас өмнө л за цогцсайх угийн бичээд яг 89 90 он энэ өмнөх нийгмийн зааг дээр эхингийн ингээд бүтээгээд ингээд бүтээлүүдийг төрүүлжээ. За 90 онд артчсан артчсан уусгал ингээд яалаад олон намын тогтолцоон шилжээд ингээд нийгмийн тогтолцоо өөрчлөгдсөний дараах үеийн хон хамтлогийн зохиосон дуонууд юу гэдэм бол одоо жишээлбэл хон хамтлагч 90 онд бас нэг Японо руу анх удаа очоод тий одоо стын нөгөө хөрөнгөтний гэж дургуутдаг уус тэрэ одоо очиж байгаа шүү дээ. Дургуутдаг хүмүүс тэр үед байгаагүй шүү дээ. Аа ер нь намын үндэс ортлоо дургуутдаг болохос бид нар агаар дортой. Хүмүүс бол мэдээж тийм. Яа ерөөсөө их хол хүрхгүй өөр гарах шиг зөндцдэг байсан буюу юм бэ? Японы үг бол манай энх бол гоё яринаа. 90 оноос хойш цохооцсон доонууд найлна гэсэн үг ээ. Тэрийг газ мэдчихвэл нэг одоо 91 92 он ч юм уу одоо бас нэг жоохон хитц үе үед байгаа шүү дээ. Ихэнх үеийн артчли их үеийн Юу нөт манах чи үндсэндээ бол 3 концерт хийсэн. 1-р концерт энэ дээрээсээ толгуурсан. 2-р дугаар концертэнд орсон юу чин одоо хотын гудамж тэр юу нөгөө тэр чинь юу гэдэг вэ? Тэгс нэрлээд дисэн юм аа. Нутгийн уул гэдэг байсан. Нутгийн уул. Мэдүүлдэрт хат биш ээ. Тэр чинь хоёр өөр тууш. Тий. А? Нутгийн уул чи нөгөө нэг ёоны уул уурхаан байхгүй. Мэдүүлдэрт хат гэдэг чинь. Энд үлдвэнтэн тийм доо өөр дөө тий. Гэвьгүүд гэхдээ яг юу нүндэлт нэ. Тийм үү. Тийм нотгивал واخхой нэг юм. Нотгивал мэд үг хийгээ. За тийм мөш тийг яг юм. Ммм ммм тийм. Тэгээд уур нэштэ уу шопуур хит хитэн дуунууд нэг хүмүүст нэх оч чадаагүй бичлэг хийж чадаагүй айгүй олон дуунууд бас яс. Төөрдөг вэшин. Хилмэгтэлчм хоёр дахь гоор юм их штэ бас. Тий. Ногоо малгаат. Тий, ногоо малгаат тий тэр чинь юу. Тэгээд одоо ээ бүр чамааг явасан бороотой үгүй ээвээ мിലേ олон дуу надаа тэнмэл чаал антер ч юм бол бас нэ хүмүүст яагагүй шүү дээ чинь баг 3 дуу гар концертын төлөө үү нили их дуунууд бас цайхын дуунууд ингээд өөрийнхөөрө <coughs> гэж байна тэ өөрийнхөөрө Доорд үрэгтэй доод дуулахаар нүдэн тарахт л өөрийнхөө өрөөгө тэр тэр мэр байна. Тэр мэл жаал гэдэг дуу бол хашины ажилласаа ирэл ингээ харах. Зүгээр яг тэр тэр чинь яг нэг жижигхан өгүүлэл хэрэг шиг байгаа. Тэр өсөөл зохиол. Чи тэг шиг үл зохиоод. Тэр өрөөсөө л өгүүлэл хэрэг шиг жижигхан өгүүлэл яцсан. Кино шиг дуунаддаг байх. Одоо ч би лггүй тэрийг сонирхоул л ээ л да. Би тэр үед 2003 онд ээ. Тэг Монголын бүх эфим радионуудаас би асуужсан байхгүй. Хон хаамтлын дуунуудыг Тэгэхээр хох хатлалгын дуунууд байна файлаар байна гэдэг. Тэр би ерөөс олж байгаа гоо. Тэгээ би нэг зам үуд яваад зам үуд дээр хааж байна. Манад байна гэдэг. Тэгээ зам үудээс би хох хатлалгын дууг хийчихсэн. Тэр айгуу надаа ингээд нөгөө 2003 онд чин Аохт тэр үүд чи тээ файлаар сони нь тээ бас тарцсан биз шүү тээ. Угээр тэр зам үүдэд отов байхгүй зам үүдэд байхгүй. Зам үүдэд байгаа тээ. Би тэгж авалаа бүр би үнэхээр амар их баярлжсэн байхгүй тэр үед. Танад тэг горд тооголт 3 тооголт хийсэн биз тэгэхээр 3 тооголтын хизээ хийцэн гэсэн үг 90 90 хэд онд лөх 96 он байлгүй. Тэр үед. 2002 онд болох юм UB Palst. А тийм ч юм бол би зүгээр юу яасан юм. 2 тооголсон шүү 2 тээ яа химэн бүтээрээс та смоки гамбаан бат чад бат ху хийнч болоо үү. Тэр тоглолт их гоё байсан шүү дээ. Тэр нүү талигчаг байсан шүү дээ. Тийм байсан тийм. За 90 оны Японы юу дайлаар морцсон айллыг та ярьж өгөөч. Тэр бас бичлэгүүдний надаа харахад бол их гоё бичлэг шүү дээ. Одоо энэ хоёр ах хинтэр. Тэр үед ер нь нөгөө Япон яорно гэдэг бол ер нь нста нэг сарам дээр буух юм. Тэгээ нөө тэгчих их хүн ч явдаггүй байсан яг тэр үед тий. Аа яг аа. Тэр үед нь Иронт нэг горын амчаа тэнд дуулаад байдаг байгаад хамгийн гол нь хош. Тэр Монгол хүн барах телевизээр гараа байхад бид нар тэгсэн ш тий. Гараа. Тэр ингийн ингийн хүмүүс те. Очоод ингээл тэр оройн одоо мэдээллийн Тэр чи өөрөө тэр их айгүй нэртэ хөтлөгчтэй комээ манай цаг үе цаг үе үүл юм тэр бүр айгүй тэр манерч өөрөө нэрд гарч ирсэн Орсд Горбачов гарч ин би Японд гарч бараг тэг ид нэг лооц инчсэн мань тэр тэр маньрийн хамгийн нэг нөгөө үзэгчтэй хамгийн нэг нөгөө нэг оргил цаг байдаг шин тэр их эзгэндэг ньюу стейшн гэдэг юм уу гэр а Тэгээд яг тэр нөтрүүлгээр нэ Тэгээд чинь тевгээр яг тийм нөтрүүлгээр бол монгол хүн манасс өмнө гарч байгаагүй байх шиг батд Маргааш энэ битгоор явах гэх мэт Монгол удодлсон энэ аке хабара төгсөн яг л явж явах. Худамч хүмүүс танжиг юм. Нүү удагч худалдагчид нар оо таавар үзтер телевизрээр хаарсан гэлтэж. Монгол гээл ингээл хоох баг гэдэс нь яах гээ. За явж моофк гэдэс үү? Зото монгол хоох гэж хэлэхэд хэлсэ ч үү. Буу уранч хэлсэ. Энэ гоо Тэр бүр гайхалтай. Тим амин нэстүүрээс дороод өдрүү чинь нэг дор хідэн сая хүн үзээд энэ төр өстой. Тэгээ яахаа цого мара цогоо чинь тэр үед чи яг л одоо Монгол бол өөрхөр ардсан нийгэмд орж гээ, парламентт те. Би даасан төлөвлөл. Төлөвлөлтөө хийсэн гэдэг. Тэгэл бүгдийн одоо тэр нэг одоо нэг бичлэг яваад байгаа ч тэгээ энэч гэвч. Энд нээч гэх ахаа баг. Яа юу Асахийн үлээ Асахийн уха Асахид ил түр ч үнэ Асахид Асахид тий Бид дуурч бас энчгээр бас олсон тий энчгээд бас нэг очих энчгийн би видеог олсан гэж Бидний тэр санд яг бүр нэг бид тэр телевиз дээрээ авч явсан хар машиныг би бол айгуу сайн санаж байгаа аймаар гой хар ийм кромл байсан юм шиг тий тэргээр энчгээд бас байдгийн ш тий энчгээд бас бичлэг байдгийн тийм би нэг галт бас нэг яала яав Оо нга алтай авччаар дуучна юм юм гэд би нэг юм ярьцсан нэг тим юу байд ш нэрэ. Нэр тэрийг олж аваарэ. Айгуу гоё яах. Тэр бид нар ч тэр үед бол Аяко Кимора ло. Кимора. Аяко Кимора гэдэг ойутны санаачилсаар тэр ч энэ дөрвөн монгол судлаач шүү дээ. Тэгээд тэр ч нь тэнд одоо миний ойлгосноор бол тэнд нэг юм хүмүүсийн нийгэмлэг байгуулсан юм шиг байна. Хонхойг авчирч Тэгэхээр тийм ч их юм шиг амаргүй байдаг. Бид нар ч юм бэрэн бял амар нэг го хамгийн юмаа бичээл. За ингээд бид гурван хүн эренхтэй тэртэр тэртэр тийм хүмүүс яа. Өнгийг ачаа сонголттой хүмүүс нийгэмлэг болоод мөнгөө гаргацгаагаад тоглолт хийлгэн тоглолтөнд бас нөөрхөн жижиг гэн мөнгөөр зарсан байна. Тэгээ ман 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 ойгуулсан онгоцны билетийг бүгдийн аваад аваачаад тэг бид нар хамгийн гол нь их сургуулиудад хит хэди их сургуулиудад оорч. Онгоцны билетийг бид нар өөрсдөө авсан ирх очихыгаа тэгээ яг а тэр, тэр энэ ин... яагаад би санджийн ихлээр бураймер яасан одоо энэ хүмүүсүүд бол Японд ирэхтэй бүтэн нэг жилийн цалингаар ирж байгаа юм шүү гээл нөгөө японот ч воо гэдэг байх тайралт тийм үнэн тэг чи тэр нь хотлаг өздтэй үгүй үгүй бид нар чи бид нар нэг тавгалттайхаа мөнгөөр л явчих үгүй үгүй тэр чинь ойр ойр холцоо юу баггүй яаад боловч шүү би тэрийг яагаад санддаг вүтээр ирх очих юу чин 100000 байсан байхгүй юу 7000 төгрөг эсэ 700 төгрөг 7000 мянган төгрөг баггүй а тэгэхэд нэг гүний сарын цалинд би 650 авдаг гэсэн байхгүй тэгэд бод тэгэхээр нөгөө 10 10-аар үржүүлээд тэгэхээр бараг нэг жил болчих хадаа байгаа байхгүй э трийг айгүй сайн санч 700 төгрөгээр л авсан шүү дээ эсвэл 7000 эсэ мэ тэ хамгийн гол нь чи яа чатраа тийм баг явуу авчихгүй бидний бид ч нэг төвөө минь тоглолт дээр явал тэр мөнгөөрөө билээд байгаа нь давцсан шүү дээ нэг тоглолтынхаа мөнгөөр л авсан шүү дээ. Тэр үйл их л актерл мөнгө авсан байсан. Тэр үе харааш. Хөөй, тэр үе чинь юм байсан яа. Нөгөө 20 дугаар тоглолт ца гараг байсан. Бид нявчаад ирэхэд гарсан байхгүй. Тэр үе мөнгө ч хангаараа байсан. Тийм л бах тээ. Би цанжин 900 төгрөгөөр авчихсан байхгүй юу. Ирэх очихыг ой юу. Тийм. Нэг үнийх нь юу? Тийм, миний миний билет 900 төгрөг болчихсон. Аа, мэдхгүй. Би л тэр тэрийг ягд бол за яг их тэрийг мэдчихэж таамарх юм. Яа тийм тэр үеийн юг барьхаа тий Тэгээ 70000 биш. Тэгээ таарын сая барьчих. Тэгээ нөгөө нэг яг тэр нэг ингээд бидний их чинь дандаа нэг тийм хөгжим сонсдог биш нөгөө монгол сонирхдаг тийм нэг тийм судлалын хүмүүс яаш. Тэгээл нэг ингээд оо болоод явц. Юу гисэн бэ? Сайн юу гисэн бэ гэдгсэн чил энэ хүмүүс ч одоо ингээд а жилийнхээ одоо цалингаар ирж байгаа. Араа л зоох энэ дааш ирж иш тий. Кимура тэр яг тгээ нэрээр бодсон чинь би 600 төгрөний 50 650 төгрөний цаднтай тест. Тэгээл яг яг тэгж жили ас юм байна да. Аа тэгж бодж яас юм байна. Бид чинь 900 төгрөгөөр ирж очих авц байхгүй юу? За үзье нагтли. Эргээд хэлмээ хэрэг. Тэр нөгөө кимура судлаач энэ тухайд ярихлаар кимура тухай ууд бас нөгөө монголыг нэлээд шүүмжилч Айгу их том том нийтлүүдийг дэлхийг гаргаж ирсэн. Арахгүй шээ. Манай чи яг яадаггүй бол монголчуудаа их ойр биднийд бүр дотор орцсон тий яг юу юу гэдэг тий бүр тэрхний туураалтаа хийж явах гэдэг хэрэг. Тэрхний туураалгад юм шиг тий. Яг л тэр монголчууд бид чинь ямар шимжлүүлэх тухтай биш. Айгу дурггүй юм чинь. Яг үнэн гээд бас битсэн байдаг. А байлгүй яат юм байгаа шүү тий. Та та ер нь бол одоо хара зөв чин монголчууд могих биш. Аа. Аливаа үнцэд орын сул тал байдаг. Япанодын тэр техникийн дураалт юм ярих юм бол хачи юм яаран та нар угааалда дундсан заяо. Тин тэр тэнд имжлэх хэм юм ерөөс байхгүй. А тэр Айоко бол яг хоёр Айоко өөрөөсөө хийдэг талуудын хаана япон хүн баас тийм юу биш шүү. Тэгээд ихэвчлэн харьцуулаад те бид нэрчээ. Би германд очсон, americt очсон тэддрийн бас сул талууд аймаар хөө. За тэр ч яг хоо. Та яд хааурдамж нис. Тэгээд төрөний ярэг. Шууд японод дэр чинь. Бээж гэлээ. Ва. Бээж. Котта. Котта анх дөнгөж сошиал байгаад. Бид нар нэг ас сурсанараа л элчингийнхээ бодлыг мараадаа, тэ. Синчэл элчингийн агаа. Эй, яг дөнгөж зам гараад л цэцг ой бодло. Үнэн нэтлхаа агсчэл цаа, цаа, цаа яг дуурын. Ялхама гитар хөгжмөч хирээл явсан бах тэ. За, тэгэд 90-аас гэхэр за та 92-оноос герман явц юм ба штэ, тэ. Вовка. Тэ. Тэгээд юу н хон хамтлаг юу н бүтээлүүд юу н жоох намдсан байх шүү дээ тийм намжаагүй харин хоёр концерт хийсэн гэж байна шүү дээ тийм байх аймаг гоо шин дуунод бор орсон одоо би миний мэдхэн тий хиэмрийн саан гэдэг дуу шүү тийм хиэмрийн саан чин бүрсдэ яв чишвтэл идсэн тийм би бүр яг цагагийн төрчдөг гэх мчи чич нэг өөр үлдээгүү тийм ерөөсөө нэг бичгдэж үлдээгүү цагагийн дооч очод ашиг тэрэг дууд надад тоглож хийх хэрэг нэг юм дуу байгаа Гурст я химрээн сайн тавьж байгаа юм санагдаад би ямар гоё байгааг л хэлчихсэн юм. Тэгэл авчүүлж чадаагүй бид. Ирээд донд тэгэд энэ хоёр ах цагцаахаах интервал идэлүү мэрэгжил тал руу явшин нь хамтлаг уран бүтээл ягхоо 100% арай анхаарах байх тээ. Яах юм бол яаж одоо баланслж гэсэн. Бид чинь яг альбиасны хамтлаг гэж явахгүй шүү дээ тий. Хийдгээ ажлын хамтлаг ажил биш. Би энэ хоёр ч нь хоёр сэтгүүлж байна. Би ямар санд энэ хоёр ч нь сэтгүүлж ажил хийгээвч. За би яах вэ гэж тэгээд цол эрдний хамтлагийн Чингсан гэдэг дуундар хамт тоглохгүй юу? Аа. Зөв бичлэгт нь оролцохгүй юу? Ахаа. Тэгсэн чинь биш хийснийхаа дараа Чингсан хамтгихээ одоо солиёрт нь хамтгихэн. За вок бахынд ах нар сана тоглохоо гэж байна. Аа, тэгээ. Мөн баярлалаа. Тэгээ би чинь солиёрт нь орсоохоо. Тэгээ ин чи жил дараа да 2 япо яваадсан шүү. Би яваад байсан. Дараач ин солилдо япо яваадс чи би яваад ирсэн. Оо заа гээд яваад ирсэн. Уу тэгээ их ацтай энэ манай айгу тайлсан сайт аахгүй. Сайт дээр төхөөрөмж аахгүй нэр ин яа. Монгол төсөөс бол энэ үхгээ. Тэгээ япадэл тэр хотоо цараа. Батрынс давсан аахгүй. Билтгэл хийгээл ингэчээснэ тэгэл пүд. Сэрсэн чинь. Яста бүхнөд чинь ямааха бүх үеиг даадаг. 20 эд 27000 доллар бол. 20000 доллар гэж чинь төр үзтээ чи яаг учрал мэстэй. Тэр маяг ин чинь сайхан очиод энийгээ сайхан Японд ингэж тооцоод авдаг байсан. Тий. Тэрнэс яг тэрнэс яг урт жил ингээл бид нэр явах чинь ингээд нэгэ биднийг аваал нэг нэг юм уугаар нэг нэг гоё халуун аршанта газар мазраар аваалах чинь манер бүр ингээл Ай ай стайг уу нэг нөр машинтай ингээд уулын замаар ингээд явах л дотор дотор болоод байна. Би юу гүн үлдээ яг тай манайч бүр айгүй хэцүү байсан байхгүй юу. Аа. Юу гүн хөдлөөлсөн. Юу гүн ходож байгаахан яг гэсэн байна те. Ахаа. Жоохоноор явах байсан юм ба те. Юунаас болсон байна. Туун хэцүү. Бол тэгээд тэр чинь нөгөө тэр соёл эрдэнт байх чинь Японууд ирсэн. Ахаа. Юу гүн ягад Монголоос цагаан хааллыг авах гэсэн чинь тэр ямаахаа компани үндэслэн байгуулсан гол юм биш те. Тэр нүгэр доод хүмүүст те. Монголоос цааш нэг анх өлчргийг явуулсан. Тэгэхэд нөгөөд нь Япанод нь суулсаар гад Мангын хамгийн лаг автсан соёл өрд юм байна гэсэн. Тэгэл бед нэртэй байгаад. Тэгээ нөгөө Чингис хааны дуу мөгийг сонсоод за энэ энэ дууг ардчих болох юм байна гэхдээ Надам гэдэг. Тэр чинь бид төр тусгаар тэр Надамч чинь ихэд тал талаас мосолонд өрсөлдөж гэрчээд олон тий олон булсын. Гэхдээ бидний бол шууд тэр боосын төвшээлэр пад гэж авчир тайдсан ахгүй. Тэгээд тэр чинь юу яаж байгааг Тэр боснол хөрөнгөөр Монгол илэгтэй юм уу тий? Бүр цаад монголчууд оعوулах хөс юм уу? Тэг өдс юм л шүүд. Тэг би нэг эмэгтэй төвтсэн. Манайхан чи бүгдээ тэр ямаахаа компаниг үндэслэн байгуулсан хүний гэрт нь овцсон. Яа. Тэр ч болоо холос ингээл явх хүмүүс шүүд тий. Тэгээд тэр хүн чи бид тэр солиотны хаа даа оعوулцал хэстэ аймаг гоё юм шэж байгаа юм аахгүй. Жихэн монголчууд та овцод. Аа. За тэгээд би нөгөө энэ ярилцаж бэлтгэхийн тулд таний яс ярилцлогодос сонссон сонирхсон тэгээд Nissan-ыс хамгаахтайс нэг тийм ярилцлаган дээр танийг бол бүр онцлж хэлвэл тяг 90 90-р оны донд үед ман уу яг сойсоо юутан байсан тэгээд аа Nissan-ы самбаг гэдэг нь Nissan-ыс хамгаах тэгээд 102.5 FM ингээс сонсон го та тэр үед бас нэвтрүүлгүүд хөтлөөд бас техник талтаа их сайн байсныг тань дурдсанга Камертоны бас анхны дэр 18 насдаг танийг биччихсэн гэдэг тийм яригсаа бүр үүгээр гайхсан л таа бүр өө ямар гоё юм ингээ бүх юм л ингээ хоорондоо холбогдох юм даа гэж бодсон. Тэгээд ер нь трийгэ та нэг ярьж өгөөч. Ер нь тхайн шин шин хамтлаг дууцт бол олноор гарч исэн үе барууны өвчмөөс бол баатаа. Тэгээд та бас тэр тэр үйл явацсан. Тэр үед нөгөө яг хөө би чин нөгөө хонх хамтлага бичсэн болохоор бас нэг бяцхан туршлага суучад байж тээ. Номын сонсоо гүчсэн те зөвөрх зэстээр явчлаг ийм л юм шиг байна гэх нөгөөхөн зөвөр л одоо чиг хэвц зүгэл дуу сонсч ирсэн юмгаар тийм өдөр юм жаа ингээд бөмбөр баас хоёрыг голлуулаад интэргээл тэт бодоол тгий чи яатсан бидсэн туршлагчдсан. Тэгээ тэр чин 95 онд баха анх нөгөө FM 102.5-ыг Улаанбаатар радио шүүд тийм. Я я тий Улаанбаатар гэдэг байсан. Тэгээл тэр нэрийг авах гэж мүлэн үсээ тэгээд болоогүй. Тэгээд чадраа ав лгээд одоо тэр радиогийн захирал. Тэгээл тэр үед намаг л хэстэ за чи би энэ юм радио хийцэн чи энд ажил гэл. Тэгээд би тэр үед нөгөө нэг манахан чин машин тэр гих зөөдөг байсан шттэ. Араа бас. Буур бис бисээ харцсан машин дэй авах гээд. Тэгээд та би за би ингээд яалцгүй ингээд явхаас өөр аргагүй. Тэгээд ямар хүмүүс амтан тудлалтай шэг. Тэгээ яг хөө намайг яваад эртэл энэ хүн аваад ажилуулчих вийл тэрлүүц гэж бодвол тэгээд би чинь баяр минь сар шиг юм болсон юм аа. Ирсэн чи өөр хэвлээдсэн. За хий лээ. За даа ажилтаар гэл. Тэгээ радио дээрээ дахиад нөгөө нэг юуг хийхгүй юу? Ерөнхийдөө нөгөө юм байна, микрофон байна, пүүлтэн байна тэ. Тэгээ нөгөө бичлэгний юу чи бид нар чи эхлээд бүр юу гэрвчдэгсэн. Нөгөө одоо бүр нөгөө видео юу штэ. Преставк чи юм өргөн хайлстаа. Тэгэж яг яг стерео бичлэг хийж болтгоо тий. Тэрүгээр очихсэн чинь л манай босс од нэг Сингапур яваад гэрч хөөх. Ийм их энэ чич гэмээ үрдэрт тий. Гэ бичсэн чиийс тэгээ аймаар сэрэх юм чи эмди. Аста ах ах эмди ар фууий юм аа мөрөөд. Итонго шиг эндийчэн 95-аар битгэхэд ах яг тэр эмдийг харж ирсэ. Тэгэл фууийс тэгээ ийм их юмар тэгээ ийм гайц сэрэх юм бичт юм байжээ гэл л шүттэл Яг аа жижиг жижиг тэр үнэ улаанбаатар чинь өөр юм студиуд байгаагүй юм чинь. Тэгэл энэ сара алтаа хинмэн нэг тавуула нэг Бабилоны ерний Бабилоны тав гэдэг тий. Тэр мэр бүгдээр над дээр ирж ичүүлэн. Тэгэл ер нь нэг яг радиогийнханд нэг сити гаргасан юм ба. Хитэн тухай уйдэл одоо яажгаа хамтлагуудаар, хамтлаг дуучтаар урд харангамаар нэг л сохтой хинг вэ ямар ч байсан байдсаар орж ирсэн талигч тэр сидинт тэгэ хаш хашгны ходоорч сүнс сүнс амтлаа тэгээ нэг хоёр хоёр дуучиллоо тэгж нэг сидиа тэрээс сингапурт хөвлүүлж ийл байла нэг тим хийжсэн ерөнхийдөө нэ хонхойн дараахын ч бас яг энэ технологиг мэдсэн тэгэл тайвна тэм тэл хамтлууч гарч ирсэн шээ Тэгээ ер нь тийм тэтми хоёр улс тэгж ярьдیں۔ Стангал танаахыг үзэл. Гү бид хоёр яаг гэж ингэж болохгүй гэж гэлээ. Танаахыг үзэл яаж штэ тэгэл яг тэр гээж ярьдیں۔ Тэгэд тэгэд байгаа ихгүй. Марцсан штэ. Хөөоста та нарыг хэвээ хаана л тоглолт тэмцэийг явуучихсан. За яриа л яופן хамт явчих үгүй гэж байга. Яа ямар гоё юм үтээ. Тэгэд хэвээ хаан л уу хааны явчихсан гэж. Тэр чи яг солидны өрөөнд яг нэг юм ятсан. Одоо зүгээр хэситний дэк байдаг шүү дээ тэрнэр рэк тавиал хэдэн дэр тэгээ шууд хандлагуудыг завчралдаг түр одоо яг юу бичиж санаж байна тэтмиг бичиж гэсэн нэг хаана л бол хаана гэснээс ер нь тухайн цаг үед Улаанбаатар хотод яг тоглож байсан газрууд бол за яг гонц хоёрыг л мэддэг юм бусад газрууд юу вэ одоо соёлын төв өргөө үйл төрчний эвлэлч гэдэг юм уу тэгээс ти залуучдын соёлын төв гэдэг байсан тий залуучдын соёлын төв гэдэг байсан тий Улаанбаатар хотго тий яг Улаанбаатар хотд гэдэг аа тэгээд хүүхдийн театр хүүхдийн театр тий хүүхдийн театр гэж байсан шүү дээ одоо энэ хажууд нурацдаг го хаан банк үлдсэн тий тент нэгстэй нэг дөрөв тойрог нураагаа нураагаа гэсэн гадна байгаа юм тэр толт нь ингээд зөвхөр хаан банкны барилга болсон тий нураагаа гэж шүү тий тэрний нэгс та нэг хааллах цонхын зүтэ химглүүлсэн тийг та нар ингэж хамгаалт нугаалтаа сайн гаргаа гэж гэлтсэн чив оо яасан онгороо хөөхөд айгуулж ирсэн юм байна тэгэл байхгүй ихний тоглолт төр пэр хойлотер холоор олстатаар штай мэний я дээр тийх боролдогдгоос тийг Төв аймагт очиж тоглолсон. Төв аймагт эрдэнэтд очиж. Бахан эрдэнэтд очиж тоглолсон. Камертоныг та нэг хилээч. Би одоо зүгээр одоо харахаар камертоны дээр 18 нас ч нэг сонор рекордс гэд цамг яваад байдаг шүү дээ нөгөө. Сонор чи манай хамгийн анхны одоо мөнгө юм одоо мэрэгчлийн эс тууд гарчсан шин тэгээл тэгээл ерөөсөө энэ дууч тамталгуудын бичлэг чинь бүр ингээл айгүй гоо чанарч ажлаа аймар байд хөгжөөл аймар тэгэл хөгжөөл ябц ш таш дондог хин хоёр халиун хоёр илүү те даш харахгүй америкт нэг наймаар чиг тийц чи жоод одод төр тойл дээд тэр үнэхээр тэрий чинь бас батул бас айгүй өөр айгүй аймар хөгжөмсг хүн ш та аймар тэгээд эс тэр студи чинь бүр ч та айгүй яг орчин үеийн хний үгээр нь таа нэг л жигэд бүр ч гэсэн амар байд тэгж гарах чинь байхгүй ааа мандага аах бас сонхойг ингээд яг чинь батүл өр ухаал батүл өрөөсөө цогцоохныг шүтээд үнцсэн байхгүй өөрөө ярьдээ оо би үултэйг ухаалтцсан гэж байгаа юм чи анхны концерт үзэл бүр ч гэсэн ёо таамар чинь юу хийж вэ Чингис сийн зэрэгцүүр ингээд энчи нэс ингээд толгой дээрээ таглаад ингээд ийшээ наа гараад явцсан шүү дээ гэхдээ зүрх ухаалцсан гэж байгаа юм чи ааа тийм Хоёр хэрвээ ингээд хамтлогийнхаа уран бүтээлүүдээс ингээд нэг юм хамгийн таалагддаг. Ада энэ дундаа дуртай гэж ялах нь мухах. Тэгтээ тгийж онцلوул яг гур гуран дууг ингээд онцлооч. Яг өөртөө өөртөхийнхөө бүтээл төр ингээд ай энэ тоо юм уу царас гэж яривал сонсч байгаа юм шиг бүгд байгаа бүгд байгаа яагаад яагаад одоо зүгээр яах вэ ингээд өөр хүмүүсүүдийн ч байт юм уу энэ концертний өмнөгийн юм яах вэ аа энэ ноц энэ ноц үг нэг дуртай дуугаар сонсдог шүү маань эхдөр концерт бүр ялангуяа бүр ингээд бүр бүр айлын муулчих хасах юм бэ бүр шүү юуч баа одоо концерт нэгэ тоглож байгаа шинэ аршанти 18-д явхаар л үнэхээр бүр нэг тим Нэг үнийг дотчоо ороод ичих чинь нэг үрдэлтэй нэг тэгээд цогоо тэр үрдтэй дуулж байгааг гэж хэ тээ чи зөв тэглиг ямар нэг үнэнхээр гой бойдгүй бүх 100% хүний сэтгэл зүйн нэг юм. Нуутандсан дуулж байсан чи хайж байгаа нэг юм өмгөрөө цаоч. Чим батгсан чин ертөнд нэрвэлэх хийгээд нэг одоо одоо бодоод захт юм хин жүжигч ин ертэн цэцэг юм шиг дөнгөж анх жүжигчнэр ирсэн одоо яг нэг нямгаваад төр те хөөх заасан чи ингээ араар нь яваад ингээ тойроод одоо нэг яг ширвээ дата 18 үүл явталтаа болох гэдэг чинь тэр нэг цогт идэхгүй гарах маань нүдтэйсэн болч нэг нүдээс ч хайж утга нүд чадваргүйсээр үтэн зэр зэр юм болдгүйч л нэг өдөр диснкетаа тоглож ахгүй. Тэгсэн чинь ааш манай байрны дэний бацаа. Вок гэе навад очихгүй. Чинь нөгөө зэрэгэл чинь хинж вок гэж вок вок гэдэг үгтэй хэвээрээ. Тэр дараас ингээд завслахгаар одолсон чинь ингээд арч чинь цогоор хачин зэрэгтэй болсон. Ийг байрны сонин болц. Яаж юу асыг гэсэн чинь. Тэгэ навагаад вок гэж л таа. Биш үстэй. Тэр бүр нөгөө барах гомдсон зохиожтэй. Яагаад би вохоог од нэр төлцөж байгаа юм биш үстэй. Тэгээс юу яагаад явах вэ? За за энэ хэрэг зав. Өөрөөс нь илүү танихгүй. Намайг хилж байгаагаас. Оо, тийм байлгүй дээ. Өөрөө вохоогээд батсан. Яа гоо көрлөөтэй. Тэгэхээр печка гэдэг шигтэй байхгүй тийм нэг нэг мангар печка гэдэг шиг. Би тэгсэн дээр воко нэр мэрд даасцсан баг явж байгаа шүү. Аа намайг хэлж байгаамаагч. Оо тийм байл гээд энэ хоёр аингой хой их цараана орсон штэ. Аа. Одоо тэгэхээр ерөнхийдөө одоо яг хууч яраануудыг би асуух гэдэг байх. Аа одоо чинь талегч маань одоо мэдээж хонхны дуу ч юм уу тийм хамтлагуудын хаан дуунуудын тухай одо гуруула суулжаах ч юм одоо мэдээж Японд руу явж яахд бол мэдээж онцсон бас юм ярьж лээсэн байгаа гэж би бод хөдөө бодож тань. Тэгэхээр одоо яг талигчийн одоо яг юм одоо дуунуудынхаа тухай юу юу гэж ярьдаг байсан бэ? Яагаад энийг дуулах хэрэгтэй болсон юм шалтгаан гэж бас нэг бас боддог л байсан баг. Тимөрхөө дурсамж яриануудын зөвөр санаж агара тоо хоёр маань ярьж өгөөл гээд. Магадгүй нөгөө чамаг өгүүлнэ гэдэг нь ээ зэнтэй дуу ч юм уу тийм байх болов уу яг яагаад гэхдээ чинь яагаад би нэг зөхиос юм би яагаад өгүүл ингэ зөхиос ингэж тийм яриа болбол түүрдэ болоод болж байгаа чүү А зөвөр манер ингээд одоо би нэг юу гэж сантай германд очицсан тийм чинь ингээд юунууд хотуудын хооронд чинь нэг одоо электр хичгэл юм да тийм галтэрэг галтэрэг л юм да тийм тэргүүрээ явж байгаа Тэгээ манис чинь нэг дуу ингээд өглээл хаарцдлын дуу хийж байгаа гэдэг юм бэлэд таахгүй. Тэр нь сонсоод тахад наадт нөгөө яг хэлмэгтэл нь сонсогдож таахгүй. Ахаа. Тэгэл гээ, цагаан наад чинь нөгөө хэлмэгтэл чинь байна шүү дээ гэвэл чи. Аа, яг тийм байл. Манай айгугай нэг юм айгугай хүлээж таахгүй. Яг ингээд л юм. Чи наад яг тэунийхээ ингээд биш ингээд шууд дуугаа яг шууд найрууллаа юм швэ. Наад энэ мөр ингээд нөгөө заримдаа ингээд Утаад нэг сонирхол бол нь шүү. Гэхдээ энэ сүлийнхэн мөрийг ингээ хараа 2 давтчих. Энэ үг нь 2 давтчих. Тэгэхээр Аа, зүгээр энийг л олж чадахгүй би нэрэстэг. Гэтэл махайд дээд ирсэн ингээ алманд лчээ шүү. Айгуу гой нэг хөөгтд нэг гой баагатай чихэрөвч байгаа шүү. Аа ут гэж авдгаас. Тэгээ тэр хилмэгдэлтөө чи яг тэгэж поэстнт ягаалтэр ихний дараа дараа тэр мөрийчийн ингээ ачиг хилмэгдэлэнэ гэл. Тэгээл шүү тэр хилмэгдэл бачаа айгуу гой болол ирчихэж байгаа шүү. Аа тэгсэн хийчихсэн. Миний мэдхин бид нэг герман явсан шүү дээ. Тэгсэнд нэг яг нэг их гаон дотор явж байна шүү дээ. Цога ханы гой хайранд муу хийгээс нэмегэж тэгэл би тэгсэн ч юм чама яасан уу три три гэдэг чи яг тэнд зохиос багхай. Ааш яг ингээл яаж. Тэгээд аккордоор л бидэрч яг. Одоо эн чин пянзанд орсон шүү дээ. Тэгэл одоо яг эн дууг сонсохоор л яг над нуудын тэгэл нөгөө нөгөө байж дээ. Баяж харагддаг багхай. Тэгэхээр тэр бас нөгөө дууны нэр бас их нү нэргүү байгаад байд шүү дээ. Энэ дуу яг ямар нэртэй дуу юм бэ? Би бол чинь тухайн тохойлсон юм. Одоо фенцанд ямар нэг нэр өгөл оруулсан баг тий. А өшөө балсны дуу н хатын годомж гэж тий. Тэр чд би нэг дөрөв аккорд ингээд гитаараа толоод байгаазахгүй юу? Таныг талиллаа чаа. Одоо яадаг ч тий. Гэлийн дуу аккорд би ингээд барьж байгаазахгүй юу? Надад таалагдал. Аймаг гоёмзгоч штэ гэж бодож учраас чи цогоог нь харснаа. Маш илүү наацч яаж тоглоход гинэ гээл сурж авал. Аа. Маргаашч яж чинь. Хотын гоо том шгэл дуу болчихсон. Үндэсэр хаа. Манай рот яг гихтээ их юуг хийдвэлсэн тий. Яг тэгсэн юм биш яг наадчих яг чамаг ярихдаар яг санаж байна. Тий. Эндээ онора чагагийн юуны нэг элементтар яг байдаг юм биш тий. За би юу болчих вэ? Тэр аян гой зохиож чадахгүй шүү тий. За дөрөн гой аккард орчоод тэгээ санах шүлэг хөржсөн чи харин чагаа харснаа. Ади наадга заадаг гэжсэн маргаашна. Хотын гоо да. Миний рот да хойл хийжсэн өргөн чөлөө гээд араат ирж байгаа. Тэр хүнээр гайхан шиг. Өөшөө бас яг ингээд Монгол агуулгатай гээд ярьхаар онцгой одоо ингээд ч их Монголд ийдэж тий, онцгой. Тэлийг нь онцгой шиг багхан гэдээ бас байгаа. Аа тий. Тэгээ чи чинь бас 3 дугаар гинцээр тийх шиг багш. Тэгээ нөхний аа харин нэг azar нэг бичиж аваад үлдсэн тий. Энд чи юунд байгаа тий? Бага. Тэг. Пензен дээр байгаа. Аа хүмүүс нэ. Тэлийг яг энэ Яга тимаа өсг гэж яг юм бас хин зорьулсан юм бол гэж зүгээр. Гэхдээ зэ зэ нэг хүн зорьулсан л байгаа шээ. Яинсод нэг тийм одоо эндээс таамаглаад яах вэ? Тэгтээ надад энэ дгүй сонсохоор цогоо өөр хараглаад битгэ. Гүйлээ автосдас автос тний гоё харалах хашир ингээл. Ерөөсөө л өөрөө ихгүй юм аа. Зэ тэр зөөрөнд тохиолдсон. Зэ тэгээд аа ерөөдөө бол ул 20-ны үйл явдлуудыг маш гоё ингээд ярил ярил ярила тэгээд а за сүулт бол ингээд хон хаамдлахын маань аль биесээр 2019 онд богшо тээ ингээд цом пенс хэлбрээр хүргэлээ тэгээд ер нь энэ хооронд 2000-ад он төрчи хон хаамдлын лайж биш л тээ ааа хон хаамдлын дуунуудын эрхийг эзэмшдэн хөөхтүүдийн тэгээд тий тээ охин нөгөө ш баас санта гэдэгч байдаг тээ тэгээд батул матул идэри хийслээ жишээ л юм шиг л тээ пенцо тий гэ хин хамгийн санаа өвгч бүр ураелсэн цогторхоо байхгүй а сацаах юм байна шүү дээ нөгөө зураач а сацаах юм аа манерчин яагаад ч басталээ ийм би юу яа н хүнэний ачлаа нэтер яг спонсор төр болчлаа гэт одоо чиш та нөгөө ингэж ярьлаа шүү дээ одоо 2 дахь концерт 3 дахь концерт энээр ингээд зориулж цохогцсан доонууд гээд ярьж байна а тэгээд одоо чиш химрийн санг гэдэг бол биччих авч үлдээгүү гэж байхгүй а тэгтээ бас баа одоо юу гэдэг олон нийтэд хүрээгүй тэсийн ирнэ аудио хэлбрээр байга файлууд юу юм бэ хэр минь билээ чи тэрчмэс 3 уу тий 3 юм би нэг бодсон ч тэ хэр минь билээ чи харуул дан зовстой тий тэгэхээр яг тэм нэг олон нийтэд дэлгэгэгүй тийм аудио файлууд бас байгаа юу танд одоо байхгүй тэ одоо тийм нүүд уг нь одоо тухайн үед яаж гал тэгэхээр одоо зөвөр нэг надт юу нүүд байдیں۔ Ну, флоп диск үүштэй. Гур анх нэлд чи флопитээр л ядвэс. Нэг идэнт тим флоп диск үүтэ зүгээр тэрийг хэрвээ сэргээч чаддаг бол тэн дээр бас нэг ганц хоёр үлдсэн байсан юм байж магадгүй. Би л зүгээр наадт нэг тим байд. Тэрийг одоо тэгээд даан сэргээч чадахгүй юм даа ш. Оролтой л тоо. Би тим дээр амир дуртай. Флоп уншдаг юм ах хэрэгтэй. Тий, тэгээд тэр одоо нэг Yamaha яг нөгөө 102.5д Ямаха X7 үлүүдэ нэг тим өгч юм байсан. Тэрүүгээр л би их ломбиндээ хийж. 3 дугаар ганцаар та ер нь тэрүүгээр л юм ш нь ш. Тие флопидтай ихгүй. Тэрүүгээр чин л өөрхий яа н оо хоёулаа талигач болцсон байна. Амка баатрах уу. Бид дууралч лээ ста манад. Үсэлсэн байхгүй. Тэгэл. Тим өнөөдөр юу над байх флопид дискнүүд. Тэр хэрвээс эргэждэж байвал сонь сонь юм гарч иж байгаад. Тэгэд яха би Одоо яг ингэ хон хандлагыг ингэ дарангууд мэт их хон хандлыг бол тарааггүй шүү дээ. Би бол зүгээр хуудаа тэгж байна. Миний нэг хийжсэн гоё дуу байтин. Тэр бүр ч гэсэн яа хин матайлс баатр хөөлс тэгээ наадахыгаас та дуу болголтал гэлгсээр байгаа л одоо тэр флоппин дээр л байгаа. Тийм. Тэгэхээр ер нь хон хандлаг ер нь залуучуудаа ер нь дахиж тоглолт хийх болов юу гэж бодож байгаа та? Яг я хаан хамтлаг гэдэгэрэг тоглол ноих яг гоох уу? Хон хаамтгаас үлддэгсэд үлддэг үлддэг гэдэг тий? Энэ бол скоо. Хаан хамтгийн гол хүн бол одоо гол хүн байхгүй. Одоо жишээ нөгөө бие нөгөө цоё сонсдог болохоор ингэж байна. Цоё одоо жишээ сайд сүулт гарч байгаа прожект нь болохоор цоё нөгөө ертөнцөөс дуулж байгаа гэд тоглолт хийгээд байгаа юм. Бүх нөгөө аудио гээ дахин мастер микс хийцэн. Тэ хамтлын тоглолт ч байгаа. Би гэхдээ нэг 2 жилийн өмнө нэг дууг нь хийсэн шүү дээ. Нутгийн оол гэдэг. Ааха. Одоо нэг юу нэг чинь Күбэс дээр чинь нэг хоолойгийн салгалж болдгоо болцсон юм л дээ. Ааха. Тэгээд хоолойгийн салгаагад аа тэгээд Аранжрокийн шинжлээд тэгээд нэг юу хийгээд YouTube дээр байгаа л та. Нутгийн оолыг илүү тийм нутгийн оолыг тэнгойд аягуугаас салгаж юм чинь. Дууралтны орчин үеий. Тий. А тэгсэл хоолой нэг өөр их юм. Тий. Яг ан дээр байгаа юм шүү тэ. Тэгээд нөгөө ах өдрлэн сонсгоод аягуугаа авсан байл гэж хэлсэн. Тэгэлээ яг аа би зүр төсөөлж байгаа нь одоо юу гэдэг нь гурав дэй ч юм уу те видеогоор гаргах тийм аа одоо нэг Майкл Джексын бас нэг гаргасан штэйцэн дээр тэгэж тэрэн шиг темирхөө юм хийнэ гэж үзвэл А тийм ч бор нэг юу галграам те галграам те те галграам тэгэж галграам арга их боломжтой юм. Юу нэг зүгээр тийм зүгээр төсөл явлаа гэж бодвол та наар дэмжигөө гэж би асууж л байна. Аа одоо мэдгүй. Мадгүй нэг айн дээр байж болох юм те одоо 24 ан 35 юу 45 тийм хүмүүсийн сонсгох хүссэн тэгээ тэр энэ дээ хөрөнгө гаргаж чадах тийм хүмүүс байвал одоо хийж болох байх таа. Түүнээс одоо манус одоо нэгэн төр түүх болоод үлдсэн юм. Бидний хийж чадах юм бол одоо тэр түүх одоо жишээл түрүү би хонхны дуу тайлбарладаг шиг энэ дуу чи ийм учиртай гэж нэг дараагийн хүмүүс үеэд зүйл дээх одоо тэр дуунуудыг ойлгох энэ талаас нь тайлбарлах ус одоо бүр тийм бизнес юм аягта тийм өөдөр хийдэ чадахгүй. Я чадахгүй шүү дээ. Угаасаа цогооч юм байхгүй юм шиг үхрий. Тайлгаач юм байхгүй. Байсан бол бид нар харин ч өста ганган юм хийж магадгүй шүү тэ. Бид бол өста загин жаагад шүү дээ. Тэ. Оука хас нэрээ асууя. Та бас нileen олон гитарчдыг бас өөрийнхөө одоо гарын доор бэлтсэн, гаргасан тийм жишгүүд байга шүү дээ. Тэгэхээр таний шавь нар одоо ямар хүмүүс байна? Тэгээ би бас Боро сонссон байж магадгүй шүний галтрын хамтлагийн бас ганц нэг дуун дээр зохиолдсож ирсэн гэсэн тийм нэг яриа сонссон тэр үнэн нэу... үү? Аа тэр ходла. Яг нь шүний галтрын одоо буянаа өшт гитарч аа тийм чирчин манай найзанд үхэхгүй. Тэгээд чирчин жоохон бахтанд би урд явж явах тэр нь шүний цонгор хасан чинь манай баярны дэнд манай баярны баяр найзнууд байхгүй. Хашиг дуудаж авчираад гэтар матар ягаал ихээ л агүй гуурдц гэсэн чаадэм яваа магад сур муур гэж ингэв. Тэгэл хашир ер нь бол танала тоглох байсан. Ахант саа ая гой тоглох байсан. Тэгэд тэндэс эхлээд ая гой гитар сонирхсан гэж өөрөө хилжсэн. А зөв тэр чиний галт ихтэй бол тэр нь оролцож байгаа. Зөвөр юу шавнар бол зөндөө бие. Аха та одоо гой нэр дурдвал тий. Одоо байдгийгэд мунда гитарч биш. Наа. Ямар амтгэлээ. Би зөв сонсож живсэн. Бадгийгэд одоо нөө оо одоо нэг 10 жилийн өмнөс бод авчсны хамт байсан шүү яг лээ. Тэгэлгүй болшгүй. Аа ер нь тэгэд ер нь бол ба 20 15 6 20 жил би ямар гитар зааччих заачж байгаа шүү хүүхдүүдэд. Тэгээд одоо яг цааш явах хүсэлтэй хүүхдүүд надаа ингээд сурцсан яваад лээ одоо. Цөндөө олоо хүүхдүүд л байждаг шүү. Гайгүй гитар агдаг болцсон. Тэгэхээр заримч тэгээд Qatar-аас ийдэв юм шиг бизнес биелсэн. Аа энэ болчтой их олон шавьтай юм байна. Би ч бас сая гинт нэг шавь татчихсан шүү дээ. Тэр нь их гоё, их гоё болорхоо шүү дээ манай. Түгэлтрэл амар гоё тоглолт шүү дээ манай. Тийм шүү дээ. Лаг. Тэгээ бид нар ч нэг юунд төлөө нэг хамт концерт нцерт хайхаа болорхоо би хараалахгүй айгүй гоё тоглолт. Тэгээ нэг завсрал л балар хүчийн ингэ хэдэн төгөлтур хаан сурсан байх шээ амар гоё тоолох юм гэсэн чинь та би танд үнний хэлий таныг ингэ тонох гэж тоглож байгаа чинь би таныг зүрийтлээс хайцсан яаж энэ их шиг төгөлтурд тоолох вэ гэж бодож исэн ихгүй тэгвэл би чамаг шавэ гэж болохгүй ус тэгээ л тэгээ нэг шавтаа болчих тааштайг нэрэ нэг таны төгөлтур ур дарж байгаа 90 оны зураг байд штэй цацралтах явсан хаан хамт л гээ тэр бас их гоё зураг шүү тэ За тэгвэл орги ахын асуултуудлаад эхлэх багта тий. Юунд бос. Миний асуултууд эхлэнэ. Хүн түүн дэ асуулт асуудаг юм. Араа. Өөх одоод нэг дахиад нэг их нэг тэлэх гэж байгаа. Хоёрдугаар эхэлсэн. Лууч чинь гэдэг юм. Нат тото ямар ч хүнд асуудал гэж байхгүй. Өчид дуртай гасуу. Ахаа. Яг улаанбаатараас ярьж байна. Энэ одоо ер нь Улаанбаатарын тохионо өнөөдрийнхөө нийгмийн мэдээ, хонх хамтлаг бол одоо юу гэдэг юм. Өнөөгийн нийгмийн тойл дууллаа шээтэй тэгэхээр одоо ингээд 33 жил өнгөрсөн байна яг надтай ч дц хонх амт би яг 89 он төрчихсөн ингээд байгаа юм ай юу хэвэрний ингээд байгаа э хэвэл бас яууд 33 жил өнгөрсө. Тэгэхээр дэнзаор тийжээсэн тэгэхээр нэг хуурахгүй болчих тань тэгсэн чи тэгээд ерөнхийдөө тохойг арчлалыг дуулж иллаа арчлалыг хүсч дуулж иллаа а өнөөдөр яг бас яг монголын нийгэм маань снэ тол хэрэгтэй байгаад байгаа. Яг нь өнөөдрийг Улаанбаатар хоёр өнөдөр ерөнхийдөө юу гэж жарддаг вэ? За за их л муу юм ярилж штэ. Ой харин тэгтээ хэрий сонсохгүй. Ер нь бол одоо энэ арчлал яагаа тэ арчлал эдний нэрэн доор энэ одоо юу юм хат одтж исэн хүмүүс одоо ер нь Монголын бүх юунууд энэ боломжсрал эдг юм байна шна хийц. Тэгээ бүлгэл бүлгэлээр ингээд л явсаар хагаад тэгээд энэ чинь хот гэдэсэнд өөр юм гисэн одоо захаан байгаалттай тэг өргжих юмтай ингээд ийм тусга эн чинь юугаар явна шүү дээ. Аа. Одоо төлөвгөөр явна шүү дээ. Тэ? Аа тэг чинь тэр юм байхгүй болгоод цай болгоны наачих газрын заарад одоо үнэн шүү дээ. Тийм. Баахан газуу заарад ингээд хайцсан. Тэнд ингээд одоо тийм гоё гоё байшин гоё байраад их ууйдэ бол гоё байсан но ч хот чин шаваагүй байсан үед бол гоё байсан байхгүй юу. Тэг айгүй хямтхан тэн гадрын хотын төвд аймаг гоё офист болох аж гоё юу хэвчэ. Тэр н ингээд ихсээд 30 жилийн хугацаанд ингээ өнгөрөхөр одоо яаж вэ? Бүр машин ирэх зайгүй явгоны замгүй болчихлаа штэ. Одоо эний чин би хараа те эн энийг одоо тэг тийг одоо нуух одоо юу одоо дарга нар моовэ да гэж хэлэхгүй байх одоо юудын цаадаа тэдний эсрэг хэлэх л ёстой байхгүй тий одоо үнэхээр утахгүй болчихсон шүү дээ одоо тааны үед одоо айгүй хэцүү байгаа байхгүй бид нар бол бас чөлөөтэй гоё улаанбаатарын мэддэг хүмүүс би залгуудад ярина тий зүгээр үнэхээр харамсалтай байна одоо энийг тэгээд мэдээж асуудлыг шийдэх арга бий одоо энэ хөдөлгөөний багс хүм ам оо жоохон хотын хотыг төвлөрөлтийн багсгах хэрэгтэй. А тэгээ энэ бүр арай дэндүү барьцсан шигүү барьцсан юмыг одоо яах хэв чтэй. А хамгийн гол нь одоо Эрдэн боловсрол инженеричлээ шүтэж яг тийм юм хийж чаддаг хүмүүсийг энэ хотын дарга, зөв юу гэдэг нь тээ тэндлэж ажиллах хэв. А түүнёс нэг намын цоох өрөгч. Одоо үл ихэнх цоох өрөгчнөл байгаад шүү. Тэгэл нэг насаараа зөвхөн цаг байгальнаар гарчад юу ч мэдэхгүй оо тэгэл одоо үнэхээр шөнийглөрл Монголд бол амар их юм байна аа хайр нэргүй шөнийглмэр байна одоо ярихаар нэг олигтой юм ярих гандал муу юм болоод байна одоо тийм үед бид ирсэн шүү дээ гандал шөнийгчлөх юмнууд орж ирэв тэ харамсалтай манай хонхны дууны нэг хүмүүсийг өврэлсэн энэ монь үрд өн ийм болцсон байхт өмнөх харамсалтай тэгээ би хатын дарга гэдгийг өргөжлүүлээд ярэл та би одоо баттуулъя гэж яри одоо ганц одоо хотын хүүхд хотын дарга хийсэн тий Тэгээд үнэн дээр манер одоо бол ингээл их харлуулсан юм бол аймаар их юм за би зөвөр ингээл зах цохоос нягтвэ шүү дээ тэр үед яг энэ хотын нэг хідэн уулзуруудыг үтэй манер тэгж тэлж берж юу хийгээгүй л дэн ю машины тгжрл байл хэдин тиг юмд очих байсан манер бол ихэм хийсэн шттэ тэрийг яасан годомч төсөл тий годомч төсөл гэдэг үлөө тэ тэрүүгээрээ тэгээд тэр зүсгийн зам амчин ямар юм байлаа та тэрийг яасан тийм манер чэн хотын хөвхөлт болохоор айгу юу сэтгэл сэтгэх үүтэй тэгээ миний одоо харамсаад байгаа юм нэст одоо тэр метроууластай яг болч ийсэн юм байлаа шттэ Бүр хамаг тэз мэд зүүн хийхдээ японод бүр хамаг юугийн гаргаж японод нь өөртөө байхаар айгуу ашигтай гараад үүн чист амар гоё юм байна нэ тэр игээд. Тэгээ яг та олон нь бол би зүгээр тэгж л боддгийн манер өөрөө нөгөө хотод айгуу их юм хийцэн гэхдээ анх удаагаар годомжинд амар гоё цэцэн мэд зээ гаралт хотч нь ботчих болж байна. Тэгээ яг хуу нөгөө манер нөгөө дахиад сонготнол гэж бодож ирсэн юм шиг байна. Би бол тэгж л од яг Яста нэг метрого яан даа гэж хэлтээл яасан ардын нам гарч ирэхгүй юм аа түүний чинь дахид сонгоогүй юм тэрэл тэр метро гэдэг асуудал чинь таг гэж цогсоогоо хийсэн шүү дүр байхгүй бол ой тэр сөвжлэхэд хараа тэр сайн өмнө нь бол үржилүүд аваах хэрэгтэй байхгүй юм намын далгамж халаа байх хэрэгтэй байхгүй тэр тэгэхдээ тэр Эүүнийхэн тэгээ хайдаг нь ямар вэ? Угүй ээ, тэгэл одоо нөгөө нам энэ л байлтаа шүү дээ. Биэлт гэж ойлгов. Угүй ээ, үнэхээр агсан тамир сарддаг байхгүй. Мэс тавихч багтаад байгаа юм шүү дээ. Яг гой сана. Тэгээд бас нэм чийлхэд вэ шүү дээ. Одоо тэгэл нөгөө хүн харлуулах гэж үү алах юм а. Тэгээд нэг ийм муухай ч зөв нэг явчихлаарэ тэгээд бүр ингээд хүмүүсийн ичхэнд ороо явчиха. Одоо тэгэл зоргийг алсан ал урчин баттуулиг гүн гүнээр энэ алуур одоо ингээд хүмүүсийн ингээд батлууныг үг гэлээр доорн комментын харагчлаг энэ ч наалурч юм болоод явчих юм за юу хвэ батлуул хүн хаалаар хүн хаалуулах гэдэж ингэсэн 10 баруунаас гаранц бий би тэнүү багыны хэлээд энд дүү мийтэн зү үүсээ зүгээр л эрэлт эндүү авах юм аа нэр яасан ч ич ич тэр бол хойно орчин үеийн фейсбુક энэ сошиал медиагийн бэрхшээл юм шиг тэ нэг одоо сайн талд нэг тэгээ модл нь болсоо хасайгүй байдэг америкт ч хүрслээр сошиал медиа хөгцөнгө газар болгонд л байгаа ерөөс нэг юм болох юм тэр чи хамгийн гол ингэж байгаа байхгүй хүн хүний боловсч л өөр өөр янзэр тэ гэхдээ хүн бүр нөө бохимдж мэддэг Дөрөнгөртөө боловсролчлалын төвшөнд бохомда л нэг үг хэлчихвгүй тэр нь үний юмш тааж бол тэгээд тэр нь цаашаа явчихж байгаа юм. Хаанхуудыг гилээ манер авчраад ингээд зайсан толгодоорс Улаанбаатар харуулсан юм байна л та. Тэгээд л өст баярлцсан. Энэ хараад нөгөө нөгөөд үлийн нүдээр ингээд Улаанбаатарт нөгөөд үлийн явах وتر хотой бүр ингээд янцлаад баярат ингээд бүр ингээд бүр бүр ингээд дуусцсан байх юм байна. Тэгээ нөгөө тим аа хүмүүсүүдээр ингээ зайсан дээрээс ингээ Улаанбаатар харуулсан чинь зүгээр бүр яач ч ул яаж хийхээр айм уу хой юу харагдаад байгаа юм Улаанбаатарт те бүр нөгөө пүндэгтэй юу байгааахгүй юу яач ч ул яаж болох юм байнгээл тэгээ өөрхийн манер хэрв хатын даргараа байсан бүдгшөө цаашаа юу яах байсан гоосаа тэгээ дөрөв жилд дөнгөж юмаа ихлүүлээл тар нь ш Тэгэл таг болчих юм биш дахиад нэг яатсан бол мэдээж шал өөр өөр юм хийх лсэн багтаал та Тэгэд ер нь бол өдрийг энэ байгуулцсан нийгэм юу гэсэн одоо ганц хүний юм дээр ярих яах вэ? Ер нь нийтд нь үтх юм бол те нийтд нь үтх юм бол бид нэ маш харилцаггүй. Тэгэд одоо энэ залуучууд хэлэхэд хараа айгүй өндөр боломжтой байчиж энэ юмны ув чиг авах болчиход байгаа шүү. Цүгээр нэг та хар ухаанаараа нэг хүний үүсли харангууд өөр ингээд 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 яахаар байхгүй болсон. Ер ньсэл энэ мөнгө хаанаас үүс чинь яаж бүтэж чинь те Энэ одоо яг баронт те энэ одоо баяр хүүгийн яриад байгаа нэг санхүүгийн юмнууд ба шүү дээ. Энэ бүх химиг ойлгож ич бид нар Монголыг яаж хөгжүүлэх үү те ойлгоноохос зүгээр захын гадаад хүн ирээл баах юм их хястаа гэж яссанд нь баярлал сууж ах уу юу өнгөрцөн. Одоо ингээд ардс нийгэмд орлоо бид аймаг гой хөгжөх байх гэж бодсон ч дэр ардс нийгэм гэдэг чинь яг ингээд одоо үүсэх юм болж бас аймаг л өөрчлөлттэй нэг юм ба бамэл өөрчлөлтөө бүр ловерчтэн бүр дээ зэрэг юм хөгжсөн. Тэр ловер нь хараа бүр ингэдэ хуайл дүрм рүү ороо явцсан. Наривч лтэй тий. Би саяхан нэг англи юм залуу эдэнсччин хийсэн кино үзэхгүй дэлхийн эдэнс гэдэг. Тэгсэн чинь заяа юу? Ингээд заяа. Хөгжил дуу буура мөртлөө амар баахтай орнодыг яаж төлөмдөг вэ гэдгийг Монголын систем дээр авч ярьж байгаа шүү дээ механизмүүдтэй. Манайх яг тэр үгээр нь бүр яг ороод явт. Тэгээ бүр тэр нэвтрүүллийн хараа монгол шиг яг юм олсыг тий. Ингиж төөрдөж яадаг. 1200 байхад арсан зээл одоо 3100 болцоо тэгэл бид чинь төгөгөрөлөө л амжирч байгаа хэрэг тий. Тэдэр Но нэг төркийн юм гэж мяр олсараад би хит дахин хөх мөнгө төлөх болчихж байгаа юм багхгүй. Тэгээд одоо хэнийг монсоник баяр хүү гэдэг. Баяр хүү бая тэнцэг. Манай бие боддгоо багхгүй. Одоо энэ юмд өөрсдөө митхгүй бол баяр хүүгийн үгийг сонсоосаа манер бол бүр за ийм л юм яах юм бол би над төр нам нам хамаагүй. Монголынхаа яг ийм юм гэж аймаар их энгийн хүн хинт ойлгохоор юм яриад байгаа шүү дээ. Би бол тэгсээ маа баяр хүүг аягуу сайн мэд. Би чин тэгээ хоёр жил бас хамт ажиллаж байсан шүү дээ компанид нь айгуу толгойсэтэй шүү дээ амир тийм ч тийч энэ тим амрах юм биш юм бэ за бас ягаад гээд тэр үйл үүдэх гарна бас монголын талын юм барьсан өөрх нь үгэнд ордог юмнууд байж байгаа юм тийм тийм шүү дээ тэр бол хэд дэй ч нуда өөрхөр одоо энэ их хурлын засгаазар одоо монголын төлөө юм хийж чадахгүй байгаа нь бас тедэртэй холбоотой юм шиг тий. Тэр энэ залуучууд түр айгаа өндөр мэдлэгтэй байж байгаа юм. Одоо яг таны яриан дээр ингэдээр ярих хэрэгэл олон улсын валютын сан би заавал ярих хэвэл. Гүй цаарч гэсэлтэнд ордук. Аа тий. Өчлөлгөө тусламж өгдөг. Тий. Буцалгөө тусламж өгөөд тэрийг үгээс Монгол өөххгүү. Тингүүд буцаад нэг хуулинд нь гэрээг нь өрчлөв тэгж ингэж өөрчлөлт хийх. Буу ер нь энэ тухай ярих юм бол яг наадах чи ярих юм бол зөвхөн зүйдэ болох. Чиний налсны шүүс өөрөнд дэстэй. Гэтэл энэс айх явагдал байхгүй. Залуучууд маань энийг бүгдийг судлах ёстой, мэддэг байх ёстой. Тэгээд бид нар ч харам, Монгол идэ мартахгүй байх ёстой. Монгол ухаан. Ер нь Монгол одоо бид нар ч нэг үндс төн өөр хон бүх юм хайрлах ёстой байхгүй юу? Бүх юмаа ингээл ерөөсөө одоо бид Би баг багтаа жишээлбэл үнэхээр асмок хийгээд тэнийг юм шиг явж ирсэн. Тэгж болохгүй тийм. Бид нар энийг юм шиг тэнглэвсэ болохгүй. Аяра тэр юм тийм. Бид нар заарас баруун норч аягүй гоё батцсан байхгүй. Төхөйч нөгөө кококола угаал сникерс дээ болохгүй юм. Гэхдээ тэр ж коко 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 голоонч байгагүй. Би анх яг бид нар юу явлааш. Бээжнт очоод шүтдсэн шүүд. Хөөх энэ ч бас баруун юм биш. Анх ин коко голооч хийчихсэн. Гэт Японд нэг 710 хонлоо ирчээд тий. Ирчээд нэг өдөрт нэг уудаг кола нэрхгүй амир хэвчих. Эх. Эх. Тэг бий бол одоогийн залуучууд бас найд тийм ба бас байн байн бас одоо юу гэх юм одоо яг им байх хэрэгтэй гэсэн юм болд лээ шүү дээ. Тэр яг тэр юугэрний асан залуучууд бол байн бас. Айгу одоо бидний үеиктэй харьцуулбал зөвхөн айгу мэрэлттэй тий бас ингээл юм но он шич яч ориг зэнгэлээ гэсэн тийм айгүй юм. Бидний ургач бүгд англ хэлтэй байна. Тiin шүү дээ. Аймар байна. Тийм. Тэгээд Монголол авч үндтгэл өстөл та. Гэтэ авч үндтгэл гэдэг нь манай аймар нацист одоо юу дий үндсний миш заа юу. Бүгдэндээ нээжэл тэгж харьцах хэмжээний тийм хүн болж үсэх хэвээр байхгүй Монгол улс. Хинтээ ч ингээд адил тэгж харьц чадах юм би нэ тий. Одоо Катар матар яагаад хүл өнгөг ингээд аамар хийгээд эхэлж шүүс. Тэг чи ерөөсө би саяхан нэг подкаст насчис чинь юу өөрөө хамгаалалт харна гэж байгаа юм байна. Тэр жижиггөө болс заяа. Олон улс ингээд аамар холбоо сүлжээтэй болоод ингээд нэг чихэд тэгээд нэрд гаргах юм бол тэр улс хин нэгэн оо өнгөлцөх янз бүрийн хийх аргагүй болчихж байгаа юм байна. Спарт хамгийн наацгаар батх тэ хамгийн наацх ерөөс тэрнэс хамгаалж дээ гэж байгаа юм байна. Тийм олон улсын том том төслүүд хийгээд ингээд ерөөсө нэр гарцсны дараа бүхэн оо Катар мэддэг болло швч тэ тэг чин тгнэ дараа ингээд оо янз бүрийн оо ёш чууд улс төрийн гэп илтгээн болло шт тэгэхэд ажрууд бол бас айх аюулгүй байгаа хэвгүй европын холбоо руу ч яриа тэ одоо ч шин Катар дээр ингээд ярим гоц чин хамгийн сүлт итал оо төлөвлөлийн хөлбөмбөгийн холбоог 17 тэр бум доллараар санхулж өгсөн гэж ногоот акатар гэнэнт 200 хэдэн тэрбум доллар. 220 тэрбум доллар саяан өмнөч хийж шүү дээ. Тийм. Тэг чи урд нь хараа ерөөс 10 хэдээс хэтэрдэг ус. Тийм. Ерөөс 7 8 андой л хийжтэй. Тийм. Дэлхийн үлэмжийн авраг. Сая 220 гэж байгаа байхгүй. Харин тийм. 220 тэрбум их амар юм. Тийм мэдлэггүй хүн чинь хүн дээр л хулдим бай. Нэг хүн том дугуураад ингэж ингэж хийдик бас та ахгүй яг л тэтэл хашир тэрний хариулт нь байхгүй л тийм мэдлэг дутж байгаа байхгүй. А тийм нэг хүн ирээл нэг ингээм том дуурахад те заастра энд чи ийм ийм байх хэв ч то та бол одоо згээр линк хийж чинь гэтэр хүний үйлдэл их уншиж ах юм болоод их чинь хүн дээр төлөхгүй зүтэй те одоо бид нар бол өнөхөр 20 донд бол яг нэг тим хэн болох нь болцсон бүгд эх шуурал те одоо ингээд л үнхэ баруушаа амтгах юм ер гэсэн чинь заастраа тэгв ч ингэсэн юм юу юу болоод одоо уул уурхай муурхай ягаал энд нүрд нээгдчих хэлжилээ штэ тэгэхэд яг бүр тэр оо та ямар ч төлөөлөгч мөлөөлөгч нь байсан те амрикан бүр яг манаа нэг бас нилэн юу хүнд хэлчихсэн гэсэн. Танах яг одоо яг буруу зам руу орчихсон шв. Яа. Мэдчихэж тааш. Тийм дэтэн чи мэдчихэж тааш штэ. Яг ингээд яа эн чи яг буруу зам руу орлоошнаа чи яг эхлэлээ дэвчлээ гэдэг. Үгүй эсээ ойлцоогийн тухайл дэлхийн мэдээд ирсэнээр заа ёо. Одоо ингээд яг Сауд Араб гарч чинь Монголд Улаанбаатар те те. Бүр тэр нь тодорхой байгааахгүй. Тэгт л одоо яасэн Кюу цаа дараа. Нээр аадыг. Чи бид нар одоо ингэж амжилтрах юмсгүй л болохгүй. 3хан сая хүн тийч чадахгүй нь вэл гэсэн. Тийм. За за би одоо ерөөсөө юу яалаа? Талмаар явж жагслаа. Аа. Ингээд юм одоосхоо. За. Тийм. Ер нь бид нар одоо яг манай Улаанбаатар Сэржэн подкаст үргэлж өөндөрлж байна. Тэгээд одоо яг бас дахио уламжилт асуулт өгдөг төсөлтөө. За тэгээд мэдээж яана 90 оны арчл бол мэдээж би зүгээр хэлэхтэй одоо ингээд буруу замаар орцсон байна гэхлээрэ хүмүүс болгонд бас эрэх чөлөөгийн нөхсөн гэж би бол харддаг тэгэхээр яг хуу одоо Монгол залуучд бол эрэх чөлөөтэй гэж би хэлэхээр байна тэгэхээр ерөн яг энэ залуучд зориулж одоо яг хувьсгалыг хийсэн 90 оны хувьсгал за дээрэс нь одоо энэ соёлыг бас түгээлээ штт одоо 90 оны хувьсгал бол дуугчмор онхны дуугар бүгдийн сэрэж чадла Тэгээд да? ер нь соёл гэж яг таны хувьд юу вэ? Тэ? Их баяр ахын хувьд, их алт ахын хувьд. Тэгэд энэ соёлыг ер нь яаж түгэх хэрэгтэй юм болоо. Тэгээд хойч үедээ ер нь яаж үлтээх хэрэгтэй юм бол энэ өвийг. Дээ <coughs> ясаа ихтэй. Гэвгүй яг би түр багы юуны ихэнт нэг яг та соёл гэж гээд нэг ярилачтай. Эний чинь нүү хичээл төр заагаагүй юм тэ. Энэ энэ зөвөр нийтдэл хүмүүсийн хүмүүсийн зөвөр ухамсар ухамсар дээшлээ бол эн чинь заавал эртээ тэр хүнээр заалгаад авах юм биш тэр үе соёл болоо явчихнох заас түрүү тэгээд бас нэг юу яала ати дуу юугаар тэ үнэхээр яг уу манай хон хамтлаг үл ингээд одоо жишээ нь тэр яг хамтлаг юу тал дээрээ тэ тэр уурлаг уран сайхан тал дээрээ үл үнэхээр тэр мөс энэ бол хаглаад өгсөө тэгэхээр тэ үнэхээр тэгэл хонхын дараагаар болж стыо бүх залуучууд яг чөлм эрчлэн тавигдтал юу гэж зохиож юу яах вэ яхуу те аа тэгээ тэрийг нь нийтэд тавихлаэр залуучууд айлын аваад айлын хайх уу гэх юм тэр нь ойлгомжтой боловч шэ тэрийг тгээд өгсөө н тим болохоор одоо тэрэндээ бол их сэтгэл хангалуун байна соёл гэхлээр чи яг тийш тэ соёл гэдэг чинь ерөөсөө н хүний энэ ухаан гэх юм уу ухамсар гэх юм уу энийг л дээшлүүлэх асуудал тэг энийг тэгтээ бас хүн чинь бас хилэхгүй бол бас тэ но хүн хит и ухаантай хэлэхээсээ нааш цаас идэнгүнс чичгээсээ нааш цорд уудг шиг хилт зүгж бас юу яхал хэрэгтэй байдгийн болоо та гэж л уудд тааштай байдаг. Ялангуяа хотын соёл гэж яриад байна. Заавал эн чин хот хөдөөнийхтэй биш те хүн хөдөөний хүн соёлгүй баихс бас соёл байна штеп. хамгийн соёлын өвүйт төгчд нь биш үү тий байш та. Монгол ах уу? Тий 49 да наср Тэгэхээр их гэдэг нь бас яг наад үгэндэр чинь те ах уламжлал энэ төр чинь бас нэг өөр юм болоод байгаа юм. Энийг соёл гэхлээр соёл чинь бас шал өөр өгдөн шүү дээ бас. Аа. гэж бодоод тах. Тийм үү. Яг л аимшгийн асуулт асуусан яг аимшгаар хэрүүл л. Яг. Ер нь л соёл гэдэг баг юу л та. На харьцааны соёл гэж ер нь өв уламжлал соёл одоо залуучууд бол заяа. Яг энэ монгол нутгт дээр төрж өссөн хүмүүс чинь ямар ярсань шльтаа ямар үйл бадалтай яаж яваад өдөө хүртэл ингэж оршин тогтнож байгаа гэдэг тэр нууцаа мэдх ёстой. Тэр чинь монгол соёл л аахгүй юу. Аа монгол соёлд хизээч нэг ингэж юу яагаад гэдэг нь шốt одоо орчин үеийн хотд байгаа хүмүүс ингэж нэг нэг рүү оролцаад ингэл муухай хараал ингээд идггүй зүтэй. Монголчууд чинь эвтэй найртай байдаг. Нэг ярьсан тав. Тэ хард. Тэгэхээр бол яг хуу юу нөр өөр хаа соёлыг мэдх ёстой аа. Аа зүгээр бидний энэ одоо энэ арчилсан увсгал гэдэг баг бид түр алтайга хиллээштэй бид өөрөөсөө юуруу явж байгааг сайн мэдэхгүй ингээд айгүй хаалцсан тэгээд нэг нэг дуртай нүрж ирээд бидний толгойг иргүүлээ явцдаг тэгээд те бит чи буруу буруу юм хийсэн нэг одоо өөдөө одоо мэддэж штэ тэр үед өөрөөр мэдхий харахгүй байхгүй одоо энэ ингэж байгаа зүйл юм бах та гэж бидэрт мэдэх боломж ч байгагүй байхгүй өөрөөр л одоо яг түрүүчийн инхолтын хэлтэг шиг энэ ардчилсан юм чи бас аймаар л үүр энэ юу те одоо нөгөө зэрлэг ардчилсан гэдэг тийм энэ ч бид нар юунд хэрэг тэр үедээ сонсон хүн байх гэмүү юм байхгүй штэ хин хэлх байсан юм бид айгүй гин бид нар байсан те А зүгээр ямар ч хэвэл энэ актер юу одоо тэгэл ярихад нэг 37 оны хилэгдүүлт эднэр бол үнэн аймар эсэ одоо юу гэх юм орсоосоо яасан те тэр хилмэгдүүлт гэдэг юм бол ёо би зүгээр ингээл боодход хүнжийн тестээ улс орныхоо төлөөгээлцээ бүр ёстой нөгөө чөмгөө дондортол зүтгэж чадэл чи гэвгүйн юу японод тагнууд болоод ингээд юулаа өрсөлдөлийн эсрэг үу болоод боодуулчих ин гээх л чи аймар байгаа юм те хүн Олон хөрхийс төрч амар гомдол муу байгаас тэр хөрхийн Түүхээс их суралцсан байхгүй яаж тэгж дэлечгүй ус төр байх хэвээ хоол дөр юм амар байх хэвээ тэр нэг миний хэлдэг нэр залуучууда айгүй өндөр боловсролтой байх хэвээ гэдгэл мал байхгүй юмс одоо олон хэлдэг өндөр боловсролтой өөрт хэрэгтэй сайн арга юм мэддэг төгс Монгол хүн л байх хэвээ Сэмпрементер квандро тэр чие манай өнөөдөр Улаанбатраас ярьж байгаа подкастын элдэт зочдоор хон хамтлогийн ин хоёр ах ин холтох хөрлцө энэ ирлээ тэгээд цаг цаваа зарцуулж одоо өөртөө энд орсомж яра түүхийг өгөөсөнд одоо маш их талархч байна тэгээд та бүхэнд бас цаашдын хувийн ажлууд, уран бүтээлд нь одоо хамгийн сайн сайхан тад товрон амжилтыг хүсэн ерөөе Та дүнөрхийн ажилд бас амжилт хүсье. Баярлалаа. Таахтд бас амжилт хүсье. Би танаас нэг флоппи гэж аав нь шүү. Аа за тэр энэ хойдланыроо яаних шүү яа. Манай нөхөрч бас нилээм сэргээж яринаа бас тийм. Тийм үү. Хоёр цаг болчлаа та. За. Зэ. За ястаа нэг буруу зүгүү баахан бурлаа гэх шиг. Оо энэ чад төвх болоод үлдлээ. Харин тийм. Бид нар манай асуу ууртахгүй шүү. Ээ. Суугаад үлдлээ өөс тийм тэг ин чи дөрвөн цагаар галсараахгүй тань сийгээр тань хийсэн байна хат и пода мини нода